Алдвал алдаг дээ, миний гал халуунаас ахаад би ямар залуу явах биш дээ. 25 хүрчлээ гэж гомдлохон байли, хоршоор атаа хорслын цаана насаа нууж явъя. Сайн байна уу? Та бүхэндээ энэ хүү бичлэг маань яг одоо манай гэргийн холонгийн миний гэргий биш. Болтогийн гэргий холонгийн гэрээс хурж байна. Манай гэргийг студид олгосон байна. Холонгийнхыг студид олгосон байна. Тэгээд холонгийн гэргийн жаврыг үргэж дуудаулч өгөө гэж бодлаа. За бүгдээ хамтдаа дуулах шүү. Чи ч гэдэг морин ортой үл юу лээ? Баггүй. За. Дэр ихс толгоо. За. Галуун цуваа. Хүүрсөө. Бүгд хамтдаа. Голын уусан. Мэл тэлцээ. Одоо бүгд хамтдаа. Бүх үзэгчд гараа явчихлаа. Одоо болий дөхөө. Эхний хэдэн секундээс хамаг үзэгчээ алдчихлаа ёо. Ингээд ганган байгаад хосолсоо. Аль бүгд ээ? Гойхон наа. Чамаг бир гойсон юм ер нь. Өөр гойсон шүү дээ. Гойсон уу? Яаж гойсон? Амар хөөхөн заяа. Би бир гоох тухай нэр олс. Би танарт бир гоох тухай уншиж өгье заяа. Чи ихлэ бир гойсон аа ярьж. Минийх чинь нөгөө амар идеалны бир гоолт биш л дээ. Идеалны гэж өгсөн. Уу тэр чинь тэгээд айгүй төрөмж урамтай байдаг юм байлээ. Тэгээд за ямар тач бир гойсон заяа. Яг тэр чинь нөгөө болдог дээр сүй тавиад тэгээ манай өвгөө чинь 80 нэг хоёр настай. Тэгээ хөшүүн хүнээс ганц охиныг нь би чи ганц охин нь шүү дээ. Ганц охиных нь ганц охин нь шүү дээ. Тэгэхээр чи амар үнцэтэй байх хэрэгтэй. Тийм. Тэгэхээр заавал би л ер нь болдог шахсан юм л да. Гэхдээ чи ер нь манай өвгөө дээр очихгүй болохгүй байна. Чиний дэр өгсөн бүх хэрэгтэй баха. Чиний дэр бүгж чинь нэг өвөөд бол нэг хамаг байха хөшүүн. Тэр гоё өнөцс нэг хамаг байха. Чи өвөөд нэг гоё гоож харагдах хэрэгтэй. Харин тийм. Тэгээд тэр чи бид хоёр жирэмсэн мэрсэн болоогүй зүгээр л хойло лэгцтөөд байсан. Тэгээд заалга. Тэгээд би болдог шахаад очиш. Тэгээд болдогийн ээж гэрийнх нь юу штэ? Хол байдаг штэ. Монголд байхгүй. Тэгээд минд ингээ гоох гэхээр ямар ч тийм сайхан уул нь ингээд ном журмаараа бол аав н ч юм уу эсвэл тийм жоохон настай ах очиж гоох хөстэй байгаа байхгүй ингээд өөр чинь бүр аяг ном журм тавиад юм байлээ. Тэгээ тийм ном журмын ямар ч юм байхгүй. Тэгээд найзуудаараа гуйлах чи гэдэг санаа гараад тэгсэн чи манай найзууд айж байгаа юм чи болдогийн найзууд айж юу яриад байгаа ингээд тэд нар чи өөрсдөө бас ихнэр хөөхтэй ингээд гуйж авсан хүмүүс байгаа шүү дээ. Тэгээ яг яаж ямар ном журмаар явагддгийг нь мэддэг. Тэгээд болдог төргүй зүгээр та нар очиод манай өгөөс гуйж гэсэн. Та хоёр ч гэсэн мангарын буюу юу яриад байгаа тийм байдгүй ингээд тэр нь байлгах чи гэдэг. Тэгээд ер нь бол яг нөгөө хүн хүч байхгүй гэд хийхгүй байснаас байгаа боломжндоо харуулад хийчихье гэдэг. Тэгээ аюу хөөрхөн манай болдогийн хоёр эрэгтэй нэг эмэгтэй найз. Тэгээд ингээд аюу бүх юм намд ном журмаараа ингээд сайхан хадагтай мөнгө аяхтай сүутэй тэгснээ ингээд орцсон дотор нөгөө тавгийн идэгээ засаад юм тавгийн идэтэй орж ирдэг. Бүр засцсан тавгийн идэтэй орж ирдэг байхгүй. Тэрийг би ингээд харж исэн чи яг балконоор харж исэн чи машиныхаа хойно л ингээд тавгийн идэ ингээд ивлүүлээ тань. Тэгснээ тэрийг орцсон дороод үржлүүлсэн юм шиг байгаа ингээд хаалгаар ингээд яг тавгийн идэ байрцсан. Тэгээ бүгдээрээс хандарцгаа зөвхөн мөс нь гоочдсон дээлмэл өмсдгөөцсөн. Тэгээд нөгөө юу шүлэг бэлдсэн. Ингээд манай буг намнаа да. Яг богна өөрсдөө бичсэн юм шиг байсан. Манай найз өөрөө бичсэн гэсэн. Аа юу юм аа. Тийм. Тэгээд шүлэг мүлэг бэлтцсэн. Тэгээд би өвөөд хэлсэн байгаа шүү дээ. Манай өвөө бол бас тийм ном журам сайн мэддэг хүн биш байхгүй юу? Айгүй арчилсан. Тийм болохоор л тийм юм ийм бас өвлийн зөвшөөрж байгаа шүү дээ. Тэгтээ айгүй хөөрхөн биднэрт бүгдээрэнд айгүй таалагдсан. Манай гэрийн бүх ирчүүд очсон. Ээж битээр л ганц эмэгтэйч юудын. Тэгэхээр баахан ахнар өвөөнөр ингээд манайхаа ингээд зогсоо. Тэгээд найзууд өмнө нь сандраа. Тэгээд өвөөд би эхний гуйлтан дээр нь авч болохгүй шүү. Хоёр дахь дээр тийм үү? Гурав дахь дээр нь аваарэ. Гэхдээ би бүр хэлж өгч байгаа байхгүй. Өвөөд би үг зааж өгч байгаа байхгүй. Тэгэхгүй бол өвөөд чинь бас юм мэрэгэн цэцэг үг байхгүй шүү дээ. Тэгээд ороод ирэнгүүт нь аваад яв. Тийм. Наач угасаа амар удаа дээсэн. Хөө наач гоц гартлаа энэ дээсэн. Ямар боёнтэй өгдөөд вэ? Наадлаа. Миний өгдөө наа огноо л аваад яв. Хөөе би 28 дэс шүү. 28 дэс юм. Тийм.
Миний насан дээр байсан биз дээ. Тэр чинь болдог 30-тай би хамт байсан. Тэгээд 3 удаа ингээд нөгөө үгээ хэлээл нөгөө юугаад мөнгө аяга барьхаар өвөө үгүй. Аа үгүй гэдэг юм. Тий. Охин өгөхгүй. Ганц юм байгаамаа охин өгөхгүй гэж мэгэлсэн. Хоёр байсан болохгүй. Хоёр хүн байсан бол аа надад хаа юм. Тэгээ айгүй өөрх юм болоод тэгээ 3 удаа нэг шүлэг мүлгээ ингэж уншаад тэр хооронд чи идэж уугаад тэгээд айгүй өөрх юм болсон. Миний нэт чадчихэ баяр үргээ. Чадчихэ. Хүнээр гоош болоод хүнтэй сууж чадчихэ. Миний зохион байгуулсан. Тий, сүүлийн тэр бичлэгийг үтсэн чи нэрээ хүмүүс бас тэгж хийчихэдсэн аахгүй. Яг хүмүүс нөгөө бичлэгийн тэр идэж хахад сев сингл юм байсан шүү дээ чи чамаас тээ бүгдээрээ. Бүгдээрээ сев сингл байсан. Тэгсэн чин сингл байсан чи одоо хүүхэд мөхт гаргачихсан тий. Аа. Хоёр хүүхдээ идэж чаад хоёр дахь хүүхдээ. Хоёр дахь хүүхдээ идэж чаад баяр үргээ бас. Баярлаа. Би эхнийх нь хүүхдэд нь насаараа миний сургалтанд суух эрхэм бичиг өгсөн байна. Тэгэхээр хоёр дахьт нь одоо юу? Хоёр дахьт нь одоо юу гэх юм аа? Би одоо хоёр дахьчийн хүүсийг мэдсэн юм. Аа хүү. Хүү юм. Аа. Би охин гаргавал хүүдээ ч сургаад. Хүү гаргавал охиндээ ч сургаа. Хүү юу? Аа хүү гарахгүй чи одоо оройтчлоо манай охиноос. Яг хөө их чц байвал зүгөө шүү дээ. Аа тийм. Ер нь нэг 5 жилийн зүрх байхад зүгээр дээ. Хөөе манай охин ойж хүрээгүй байх. Тэгэхээр одоо 4 хүрэхээр л гарга. Охины чинь 4 хүрэхээр л гарга. Аа гарах их чгшгэ яах вэ гэртээ би ингэ. За 4 жилийн дараа хүүхд гарах хүмүүс байх юм бол албагтаарай. За тэр тохиролцоог дараа ярьцгаая. За бир гоох яс ингэдэг гэж инээ. Би зүгээр уншсан таарт бас сонирн байж магадгүй гэж бодоод. Бир гоох ч хэн байх ёстой вэ гэж. Хин одоо бирийн гоох ёстой гэж аахгүй. Тэнгүүт нь. Аа бир гоох чинь гоох. Бир гоох чинь хүүгийн талын илч. Охины талд хүндтэй нэгэн байх ёстой гэж. Зарим хүмүүс бир гоохтаа эцэг эхийн аль нэгийг голцоо аав оролцох ёстой юм шиг ойлгодгоо. Бир гоох боломжтой хүн олдохгүй өөртөө явах тохиолдол гарч болохч энэ цан үеийг аавг нагц ахын дүү танилаараа гүйцэтгүүлдэг заншил боломжлогдож ирсэн юм аа гэж. Чи манайх танилаараа л гүйцэтгүүлсэн. Танах чадсан. Аа бир гоохоор явж буй хүмүүс нь хүүгийн талын элч зарлаг гэдэг утгаараа эцэг эхийн тэр бүрэлдэхүнд оролцох нь цохимжгүй гэж гэж. За ямар хүнээр гуйлгуул зохистой вэ гэж. Бир гоох хүмүүсийн бүрэлдэхүнд бир гоох ч удам судар сайтай нэр бүтэн хүн байх хэрэгтэй гэж. Гэр бүл халаагүй хүн байх хэрэгтэй. Тийм үү. Уу яах вэ? Юу нэг утгаараа. За бас тийж бас байж болох юм тий. Удам судар сайтай гэдэг тий. За зан үйлийн өргөн мэдлэгтэй. Гэр бүлээсээ салж хахцаагүй. Өөр хүүхдүүдээр өнөр өтгөн ах дүү төрөл төрөсөд хамт олон нутаг усандаа нэр хүндтэй. Наад чиг одоо хүн байх нь шүү дээ. Намайг одоо бир гоохтой танд авч явах хэрэгтэй. Хил амттай сайхан. Ямар ч хүнтэй би одоо очроо олчих чадхаа гэж. Чи тэгээ яг хөгшин хүн. Би ороод яг сайнэд дуугдуулна. Юу яриа. За нүдэнд дулаахан гэж хэн бүр яг юм нэг миний зурхаа хүчтсэн юм шиг байна. Харилцаж буй хүнстэй хүндэтгэл үзүүлж чадах юм мэдрэмжтэй нэгэн байвал таны өөр хүүхдийн ирээдүйд сайнаар нөлөөлнө гэдгийг санах хэрэгтэй гэж. Йоо энэ бүр амар юм. Яадаг гэсэн шүү дээ. Одоо ингээд бир гоохаас өмнө юутай бол хүүхдтэй олчвал хоёр удаа гоодаг гэсэн шүү. Аа тийм тэгсэн тийм нөгөө. Жирэмсэн байхад нь гоож болтгоо гэдэг дээ. Гэхдээ жирэмсэн байхад нь гоож болно. Тэгхтээ хүүхдийг нь бас хоёр гоодаг. Аа. Тэгэхэр ч одоо 6 удаа гоох юм уу? Хоёр хүүхдтэй олчвал уу? Үгүй жирэмсэн байлаа гэж бодоход эхлээд охны ч гоож ийна үгүй охны ч гоож ийна үгүй гурав дахь дээр нь заа яах вэ охно одоо гизэн дэх хүүхдээ нь гоож ийна аа тэгээ үгүй гэдэг юм аа тэр нь ер нь бол гурав гуйлгаж ийж өгдөг байхгүй тэгэхээр энэ монгол ёс маань бидэнд юу гэх ахвал чинь энэ бол маш тийм няхуур байцгаарай гэдгийг өгүүлж байна бас нь штэ тэг нэг юм аа яадаг гэсэн одоо ямар нэг юм болоод гэр бүл саллаа шүү дээ тий. Тэнгүүд одоо бэр гоохот ингээд нэг тэр хүргний талаас нэг бэрийн талд нэг одоо инж гэх юм уу да юм өгж байгаа байхгүй юу? Нөгөө гуйлах гэх юм тэр нь одоо мөнгөн аяг хаадаг ч үү гэм өөр ямар нэгэн бэлэг байлаа шүү дээ тий. Тэрийг нь ингээд бэрийн герт хадгалж яадаг. Тэгээд тэр хоёр салах юм бол тэрийг а буцааж авдаг гэсэн. Яаж вэ? Хөрөнгө оож юм. Үгүй ээ, үгүй үгүй. Тэр За салцсан чи угаасаа тэр мөнгө аяга ав яваасаа. Гүү гүү тэр яг тийм аа авна гэсэн утгаараа биш. Яг авах ёстой байдаг гэсэн. Тэгжээж одоо хаашийн до холбоо тасарч байгаа юм. Яаж аа мэдэхгүй. Тэр нь байгаад ахаар одоо ингээд тэр гэр бүл хамааралтайгаад тэр эрэхтэй дараагийн сүнслэг юм аа тий. Сүнслэг тийм учиртай.
Ямар ч буцааж өгдөг гэсэн буцааж авдаг. Тэр юм нь байвал өгөөрэй бас. Миний тийм юм одоо ээжд байгалах. Эхлээд тийм бодож боддог юм ааш. Гэхдээ би ингээд иймэрхүү юм яаж марч бодож модхоор би ингээд зүгээр санаа амныхаа зоргоор ингээд хойлоос халуун хүүхдээгийн авах уу махгүй болдогоос асуудаг байхгүй. Хойлоос халуун 5 өдөр 2 өдрөөр хуваах уу 7 7 өдөр хуваах уу өндөр гэл тэмүүд болтой. Чи ингээд тогломоорч гэсэн битгий ийм юм ярьж их болоо. Тийш дүн шүү. Бити тийм ярьж заваарсан муу амтай юм. Сайнаа юм хэвчтэй ч үдэг. За хоёр дахь шалгуур нь ингэж байна. Хүүтэй чинь ивэл жилтэй эсвэл муу зуршилгүй хүн байх нь чухал. За энэ ч тэнцэхгүй юм байна дөө энд. Жилэнч таарахгүйч айл гэрлүүлсэн сайн хүн тохиолдвоос уг хүнийг тохирох жилтэй болон дом засал хийж оолдог. За энэ бол ихтэй хараа дэндэнэ. Худалдагч гэсэн хэлэрч. Дагалдагч нь бэр гуухад хэрэглэгдэх хадаг сам бай. Идэ ундаа бэлэг сэлтийг бэлдэж сүн дүших үүрэгтэй гэж. За энэ бэр гуу чинь нам төрхийн уушаа тэгээ бэлээ. Бэр гуу хүн ийм тийм хувцс өмсөхгүй гэсэн журам байхгүй хэдий ч Монгол зан гүйцэтгэж яваа гэдэг утгаараа үндэсний хувцстай байх нь цохимжтой. Бүсэндээ хит хутаг хөөрэг дайланга хавчулсан хинч харсан хүндэтгэлийн зан үл гүйцэтгэж яваа мэддэгдхээр хувцлах бөгөөд гэр байранд ороод мин тусаа мэдж цаг үлрэл бие ажлыг нь асуунга охны эцгээс эхлэн тамхилн гэхээр чинь өөр тамхилл ороод ирл. Яра хөрөөний ихийг зүв гарган бэлэг дэмбрэлгүй яра ойлгочин чам шиг бэлэг дэмбрэлгүй яра өрнүүлж болохгүй гэж. Яра өвчин хуучин үхэл зовлон хэрэг зөрчил гэх мэт өрнүүлэх хараалын үг хэлхийг хатуу зэрэлнэ гэж. За бир гоогчийн дагалдагч нь авч яваа бэлэг сэлт эдтэй ундаа газар төрөхгүй өөртөө ойрхон байлгана гэж. Яа нэ тэгэхээр орон шууд тавьчих бас болохгүй нэ ч тий. Бэлэг сэлттэй. Оо тэгээд бас хамгийн сонирхолтой нь энэ үеэр бэр нь байж болохгүй харагдаж болохгүй. Би нөгөө өрөөндөө 2-3 цаг ингэж суусан. Оо гонхтэн бас. Нөгөө ингэ хаалганы цаанаас сонсоод байгаа байхгүй. Гараа авчиж болохгүй. Яах юм бэ гарч юм чи яах юм би бас баймаар. Шапам байдаг шиг. Ирсэн чи бүгд цогтоо. Нөхөртөө олж байгаа. Манай гэрт миний амьдрал шигж байгаа. За бэр гух цаг хугацаа. Хөөе тэр нөгөө чиний явуулсан юмнууд юм уу чи ямар хөрх юм бэл. Эхнэр за чи одоо ганц би хүний харах өнцгөөс бодоход эхнэр хүнээс юу хүсэн хүлээж байна? За тэрнээс өмнө заа би зүгээр husband material уу гэдгийг хэлээдэг. Би husband material уу? Мөн үү? Жохон. Би бол husband material хүн байхгүй юу да. Жохон husband material. Нэг бол би ард түмэнд хэлнэ. Ард түмэн намайг хэлнэ. Намайг husband да гэж бургуудамж оруулчихна. Бүгд миний хараа гэдэг үү чамаг? Үгүй миний хараа биш зүгээр. Энд чинь нөхөр болоход ямар тачгүй залуу вэ? Төгшин хүмүүс ингэ хажуугаар явах та. Энэ миний охинд нөхөр болвол сайхан залуу байна да. Миний хүү орж ирээ цай уугаад явахгүй юу? Тэгсэн чинь тэгээ би нэг айлд ороо цай уугаад ингээмээ гадна ихгүй. Тэгээ би цай уу. Нэр ихсээр даа. Тий. За. Тэгэл цайг нь орол уухгүй юм бэ? Тэгтээ харихгүй байл дороо цай ууж байна. За. Нэг сайхан өгшин байсан. Тэгэл цайг нь уусан чи хүүхтэн. Би яг бицээ байн яг тэнэг юм байна. Одоо ингэж ийм яач өөрөө тэрнээсээ айна. Тэр юу яагаа заяа? Би бид нар айл бараг 5-6 бардаа бараг. Яг чиний амир юм. Юу нь бол жоохон амар өвтөр гэтэ гайгүй юм би давн туулсан. Бараг 10 жилийн өмнө бид нар найзуудаараа 6 сарын 1-ний тэмдэглэхэд заяо. Гэтэ чи яг өнөөдөр ахгүй 5 сарын 31-ний орой ажилла дараад бүгдээрээ машиндаа нэг машинд чихэж аваад тэгээд энэ ойрхон хэрлэн голч гэлөө хаанч гэлээ ойрхон нэг голын ирэг дээр очиж хоноод маргааш нь тэр голынхоо ирэг дээр 6 сарын 1-ний тэмдэглэж махцах шаарч идчихэд ирнэ гэдэг тийм төлөвлөгөөт явсан байхгүй. 6 сарын 1-ний тэмдэглэнэ гэж одоо хөксөө. Яг тэ тэр чи олон нийтийн баярын өдөр байсан болохоо бид нэр тэр цахилт гарч байгаа мэй. Цахилт гарч байгаа хүүхдүүд мөнхтүүд байхгүй жоох хүүхдүүд байсан байхгүй өөрсдөө. 2021 22 та. Тэгээд хотоос төгжөрч гараад замдаа явжсэн чи ингээ шүн болчих жоох байхгүй шүний 2-3 цаг болчих жоох байхгүй. Тэгээд тэр үед GPS мэс мэддэг чгүй байж нөгөө голоо олдгүй. Тэгээ ингээд ийм эзгүй талд ингээд харанхуй шөнөөр явж байгаа байхгүй. Тэгээ ингээд явжсэн чи урд ингээд айл харагдаж байна. Нэг айл хажуудаа гэтийн малын хашаа шиштэй ийм айл байна. Тэр айл байсан л айл байсан. Гэтэ алгаалсан. Тэгээд заяо.
бид нар ингээд оо ашгүй энэ айл за гэтээ жоохон орой болчихлоо та шөнийн 2-3 цаг болж байгаа юм чи за гэж яах вэ гэгээ тэгингээ ингээд аярхан тэр айлын гадаа нь очиж зогсчих жоо байхгүй яах вэ гэж ярьсаар агаад тэг энэ айлаас асуухын чашаа асуухгүй чашаа одоо асуухгүй бол яах вэ гэд тэгээ гадаа нь очиж зогсон уугүй айлын хаал гонгоо нэг эмэгтэй гараад бич жоо байхгүй чи юу ямар аимх тэгээд эмэгтэй гараад ирсэн тэгээд би хойно яг ингээ хаалганы хажууд суудсан. Гэтэ хаалга төгжээтэй цонх хаалттай. Уртлын хоёр цонх онгоогоод урт ингээ хоёр залуу. Өө сайн байна уу гэж өө уучлаарай. Би тэгээ харин төөрөөд ингээ энэ газрыг хайгаа тэгээ ингээ явж ийн гэдгсэн чинь. Өө би ууланд яг танай энэ хажуухан тэр нутгийн хүн бол мэдэн шүү дээ тий. Таны энэ хажуухан тал тэр гол байдаг гэсэн яаж тийш очих уу гэж. Өө би сайн мэдэхгүй байна. Манай нөхрөөс асуу. Манай гэрээр ороод гар цай уу. Тэгээд гэсэн чи би юу юм. Тэгээд нам мамаг хойно байгаа охтуудыг харахгүй байгаа шүү дээ. Чи урд байгаа залуучуудыг. Тэгээд бас нэг урд хоёр залуу байсан ингээд ингээд залуучууд ингээд урагшаага нөгөө ихчтэй харьцаад байгаа байхгүй хойно охтууд байгаа нь мэддэхгүй. Тэгээд өө яах ихч цай маягаар яах орой шүн болж ийн яах та зүгээр харин асуугаад өгөөч төхөө гэсэн чи. За за би нөхрөөс асуух гэгээ буцаад орчдөг хөөхгүй. Тэгэл би ёо ямар амир юм бэ? Юу шүн болсон? Танихгүй хүмүүсийг цай маяа уу вэ гэдгсэн чи мана тэр ирчүүд. Энэ бол Монгол эмэгтэй хүний зочлон тухай. Энэ бол жинхэнэ Монгол уламжлалт эмэгтэй хүн байна гэдгээ сонсороод. Тэгээд гисэн чи нөгөө эмэгтэй буцаж гарч ирсэн юм. Манай нөхөр харин согтуу босдгүй ээ, сэрдгүй. Би танартай хамт яваад заагаад өхөө гэдэг нэ. Тэр ихч өөрөө мэдэхгүй гэж хэлсэн мөртлөө. За яах ихч манай дугуйсаа машинд зай байхгүй дээ гэтгсэн чи шууд миний талын хаалгыг хонгоолгодог гэж тав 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 гээд би төвчсөн байсан. Оо би заагаад өгье би машинд чи суучих гэдээ болдгоо. Би ингээл яг энэгээр чирсгээл тэр хаалга гонгоочих юм санагдаа. Тэгээд бид нар багы зүгтаагаад явчих. За ихч яах зүгээр. Тэг чи тэрний тэрүүгээр тойроо тэр ахих байгаа тэднийхээс асуу гэж хэлсэн. Тэгээд яг тэр заасан чиглэл рүү нь явсан чи бүр намаг мамаг болоо тийшээ явахын хэцүү. Тэнгүүд нь буцаад оо энэ замаар явна гэж байхгүй маань тэр ахих нь одоо хаана идэм болоо гэж буцаад эргэсэн чи машины гэрэл биднэрлийн өөдөөс гүйчихдэг гэж. Ёо ямар. Тэгэл би бүр ингэ сүс залцээ. Бурхан минь энэ гал зур хүмүүс альт юм энэ чинь хүн биш юм шиг байна гэж бодоод. Тэгээд нөгөө машиныхаа цонхыг амгаалгаал ингээл өөдөөс нь явж исэн чи бид нар лөө даллаа. Буруу яваад байна аа. Буруу яваад байна. Би заагаад үгүй гэдэг. Энэ бичлэг ингээд юм. Аимшиг ерөөсөж хөгжилтэй бичлэг байха болчлоо гэсэн. Уучлаарай. Энэ бол зүгээр юм нэг аимшигын яриа. Чи өөрөө л танихгүй байд орсон чи цайд хөөж байсан. Би өөрөө ингээд айгүй хөгжилтэй байсан байхгүй тийм ч. Нэг юм ээ наваа гадаа харснаа амар хөөхөн. Хөгжилтэй бас олгочмаар хөөхдөн ингээд наваа гэр лугаа давалж ороо цай өгсөн гэсэн чи бүр амар юм яриад жинхэнэ амар юм яриад явчихдаг нэс. Яа за за тэгээд ямар тааж. Тэгээд зүгтээ явсан биз дээ. Тэгээд зүгтээд явсан. Эргэж харсан тэр аль чинь байгаад исэн биз дээ. Эргэж хараагүй би лав эргэж хараагүй. Яа тийм байлгүй. Ашгүй. За одоо тэгвэл би холонлоо ингэсэн байхгүй маахан. Холонлоо би нэг Forbes дээр гарсан нийтлэлийг явуулсан. Тэр нь болохоор эхнэр хүнээс эрэгтэй хүн юу хардаг вэ те? Ирээдүйн шүү. Ирээдүйн эхнэр хүнээс эмэгтэй хүн юу хардаг вэ? Юу эсрэг нь болохоор ирээдүйн нөхрөөс эмэгтэй хүн юу хардаг гэсэн судалгаа юм байна л да. Ранглцсан 10 юм байгаа байхгүй. За энэ 10 ингээд харсан чи яг бүгд тэ 10 нь эрэгтэй эмэгтэй хоёулаа адилхан заяа. Яг адилхан ерөнхий юм байгаа. Тэгээ зүгээр эхнээс нь уншиж зэ. А хамгийн түрүүнд амбицтай юм эрэгтэй хүнийг хүсдэг гинэ. Эмэгтэй хүнийг гэж? Эмэгтэй хүнийг. Амбишиус юм нөгөө. Одоо ажил төрөлтэй. Нийгмийн байр суурьтай. Амбишиус гэхэр чинь Монголд нэг муухайгаар бодсон байдаг шүү дээ. Тийм биш юм. Одоо хөдөлмөрч талтай хүн аашин тий. Ажил төрөлтэй. Тийм хүнийг хүсдэг гэж байна. За санал нь хэлж байна уу? Та нар ч тэгээ тийм эмэгтэйг заяад байдаг юм шиг. Тэр чинь нэг тийм феминист хүнээс байдаг болохоос иш амбишиус хүнээс айгаад ах юу вэ харин ч хэрэгтэй юм шиг феминист хүнээс яаж байдаг юм ааштай тэр чинь яг ийм буруу феминист хүмүүс зөндөл байдаг шүү дээ жишээ энэ яг хэрүүл болно хэрүүл болно сүүл гарсан миний харсан жишээ гэх юм бол нөгөө сэлмэнд хуу хэрэгтэй байна шүү дээ тэ тэрийг амар боди шим хийж байгаа шүү дээ уруулаан боди шим хийж байгаа шүү дээ эмэгтэй хүн тэгээд эмэгтэй хүнийг уруулах уу гэсэн бол баг шүгдэлцсэн байгаа шүү дээ одоо тийм юм жаа. Эрэгтэй хүн болохоор бид нэр бүх хүнөөс гинэ
хүмүүс инегээд тэрийг шаалдаад байгаа байхгүй урал үгээд. Тэгтээ тэр чинь эрэхтэй адилхан хүн шүү дээ. Тэнгүүд буруу феминист хүмүүс юу гэхээр тэрийг шаалчаад тэгсэн мөртлөө та нар хүнийг одоо боди шим хийж болохгүй гэж ярьдаг юм байхгүй. Үйлдэл юу хоёр нүг хоёр нондоо. Яг феминизм биш зүгээр буруу феминизм. Буруу феминизм. Тэгэхээр хэрүүлэх гэдэг бас тийм. За чи өөрөө хэр амбишиас гэж боддیں۔ Оо би амар амбицтай шүү дээ. Гоё юм аа. За хоёрдугаар нь болохоо 9-ын зааё. Desire for home and children гэж аа. Хүүхэд гэрт бүр юм desireтай. Халамжтай л гэсэн үг юм байна шүү дээ. Халамж нь гэхдээ бас арай өөр юм байсан энэ дэр. Гэр бүл. Гэр бүл. Гэрсэг болон хүүхдийг хүсэж чаддаг. Үр хүүхдтэй болно гэж бодож байгаа, гэрээ сайхан төгчүүлнэ гэж бодож байгаа, гэртээ сайхан хоол унд хийгээд үр хүүхдүүдээ асраад ингэ. Тэр бол чартын 9 дэвчэгдэж чинь нэмэгтэй ч үлээ. Гэрээ сайхан төгчүүлээд шалгаагаад байж идэггүй юм тий. Өмнө биз дээ тий. Талал биш. Шалмал бишээ. Зүгээр л. Үгүй үгүй. Desire for би ирчүүдийг өмөрөөд штэ. Тийм бишээ. Тийм биш. Ирчүүд та нарыг шалгаулахыг хүсдэг юм. Ирчүүд та нарыг аяга уулахыг ерөөсөө ч хүсдэг юм. Бид нэр аяга угааж чадна. Худлаа уурлаж аяга угаагаад байдаг аахгүй юу? Та нар аяганаас угаалцвал бид нэр уурлахгүй шүү дээ. Үгүй эмхтэн хүн ингэдэг гэдэг юм. Тусламж. Эмхтэн дандаа тусламж гоожиг заяа. Тэгтээ тусламжаа илэрхийлдэг. Аа. Юм уу та нар? Тийм, тийм, тийм. Ямар баа? Юм уу та нар гис? Та нар чи ямар балаа юм бэ? Аяг угаагаал байж байгаал. Тэгээ аяга заавал хилүүлэхгүй угаачих болдгоо юм уу? Болдгоо юм та нар? Болдгоо юм уу? Бид нар тэгэл заавал та нар өөртөө аяга угааж байгаа бол тэр аягийг өөртөө л угаачих л та. Тэгээ тэрий чи 24/7 хийгээд байгаа нь өөртөө л угаачмаар санагдгаа болчихдээ. Аа, яваандаа ёо. За, яваандаа зөвшөөрнө. А би болохоор ингээ илж угаагаад байхгүй. Оо тийм. Гүйгүй чишээ. Чишээ. Чишээ би ээлж дуугаад авахгүй. Тэнгүүд би угаахдаа тэрийг ямар зовлонгоо угаа штэ. Хаяа юм чи тэгэлгүй байх. Хаяа биш би дандаа угаана. За. Ямар зовлонгоогоор би тэрийг угаа чадна. Чишээ авсан шүү. За юу дараа нь гэр бүл болоод пүүгийн ихнэр болсон хүн. Энэ бичлэгээр наваа шантаачилж байна. Тийм шантаачлаа. За манайхан юу байгаа гэж вэ? Та нар яг энэ дээр хэлээрэй заа. Аяга та нар хин угаах штэ гэдгийг хэлээрэй заа. Ингийн юм шүмөртлөө яг хэрүүл болдаг асуудал гэж аахгүй. Эмэгтэй хүн аяг угааж захтаа энэ нэг юм надад тусалхгүй байх та гэж бодоод байдаг. Эрэгтэй хүн болохоор ерөөсө тусламж гуйхгүйгээр угаачдаг гинэ. Тэр нь ингээд эрэгтэй хүн тэндээс очиод аяг угааж болох уу гэдээ асуух хэстэй мэн л та. Тусламж өсөх хэстэй мэн л та. Асуух хэстэй мэн л та. Тэнгүүд угаах, угаалцах уу? Тусламж эрэгтэй юу? Тийм. Эрэгтэй хүний алдаа нь юу гэхээр тэгж асуудаг үзай. Эмэгтэй хүний алдаа нь гэхээр асуухаар тэрийг зөвшөөрдөг. Боё эрэгтэй хүнээр ажлыг хийлэгдгүү гэж байгаа юм хэвчтэй. Үгүй ажлыг хийлэх гэхээр заяа та нар яадаг гэж бүр ингээд үнэн гайтай заяа. Бид нар ингээд хүүхдээ тэрнгээ хоолоо хийгээд эсвэл аяга угаагаар ингээд хоолоо хийгээ гэрээ цэвэрлээд ингээд бүгд ингээд зохицуулчих жоос тээ. Та нараар нэг юм хийлэхээр ингээд аяга угаачих. Аяга угаалаа заяа. За чи аяга угаачих. За би аяга угаая. Тэгээд би ингээд сууж байя гэж бодёо заяа. Тэнгүүд хулаан тэр ширэн дээр байгаа аягыг аваадэр. Хулаан энэ алчуур хайчихсан юм. Хулаан эн айрыг яаж угаах юм чи нэг ингэж гасаагүй анхудаа яаж аав шиг байгаад байдгүй үгүй уулна үгүй л тийм тэгэхээр үндсэн энэ том санаа нь заяа та нар ажлаа буруу хийгээд байна ажлаа буруу хийх буюу нэгдүгээр тусламж гуйхгүй байна тусламжаа хэл хэлэх юм бол илүү тодорхой болно хоёрдугаар зөвшөөр тэгээд бид нар ингэ хэлэхээр өгүүлсэн болдог үдтэй даарч ийн үгээ асуугаар даарч ийн гэд тэр жактыг өмс сохтуу да ойлгоч нь битгий ерөөсө даарахгүй нэгэд даараа яваад бай. Даарахгүй даарж гинөө гэж асуух хүртэл чинь бид нар даараа хэлээгээд байдаг үсттэй. Тэгэхээр эмэгтэй хүний үнцэн ажил нь тэр гэж аахгүй. Тусламжгүй эрэгтэй хүнээр туслаулах нь эрэгтэй хүний үүрэг байхгүй тэр чинь. Та нарт гоё юу? Тийм. Тэр бид нарт эрэгтэй хүн мэдхгүйгээр subconsciously тэгшилсэн эмэгтэй хүн татагдна би бол тэр 100% ам. Харин тийм тийм. Ойр зур жижиг сажиг юм дээр ч ихсэндээ ингээд тэгээд өгөөж тхүү ингээд энийг ингээч гэхдээ та нарт угаасаа цаанаас нэг юм юм би яг тэгээ би чадсан шүү дээ алуу оо алуу чи надгүйгээр яандаа тэгээд тэр мэдрэмжийн байнг өгж явах хэрэгтэй гэдэг аахгүй хатан ухаан гэж this is хатан ухаан шүү дээ өртөө эмхтэй хүн эрэхтэн хүнийг удирдах гүн үү зөв тусламж авах хэрэгтэй шүү дээ гэж байна ёо За тэгвэл өштэ тий. Тийм одоо ийм гэр бүлсэг биш эмэгтэй байлаа гэж бодъё зэрэг. Одоо сайн жишээлбэл нөгөө соёлын сайд номин гэрте хүнс цуглуулдаггүй
гэтгсэн шүү дээ. Тэгсэн чинь нөхөр нь Facebook дээр юу гэртэй хүн цуглуулах наадахтаасаа хүүхдүүдийнхээ ямар анги аль ангид сурдгийг асахгүй яасан гэтгсэн байсан шүү дээ. Чи жишээлбэл одоо сайд номин шиг хүнтэй сууж чадах уу? Хайр дурлал байлаа гэж. Би алхаад шал юм чинь. Зүгээрээ зүгээр бэ. Ачлагарэ. Би чи санаазаа. Цэнэх мугатар. Нэрөө. Тэгэ шүү дээ. Би ч бич нь байна. Тэг юм бол би ч эхнийх бич нь олно. Ирэнгүүт нь чинь хөл мөлийн хагаж байгаа. Нормор нөгөөч моогол. Тэгмээ чигкен бич болно аа би. Tropical husband болох. Тэг нэ. Бишээ үлээ. Trophy husband болох. Хүүхд төсхгүй байж болох уу? Болно шүү дээ. Чи хүүхд төсхгүй. Чи хүүхдгүй амьдрч чадах уу? Чадахгүй шүү дээ. Йоо яриа. Тэгээд яах юм? Хүүхд төсхгүй хоёр хүн ийлж болно шүү дээ л гэж байгаа юм. Аа үгүй эгөө яг зөвөр чиний жишээн дээрээс. Аа. Чиний ихнэр болох юм. Би амар хайртай хүн байсан ч нөгөөх нь би хүүхд төтэй болохгүй гэдэг юм болоо. Аа тийм тийм. Төнгөд ээжийг очиж яриулнаа. Эжтсэн. За минийх. Амьдрал гэдэг чинь нэгэд аа. Амьдрал гэж чи өөр удмаа үлдээж чи жотох учраас байна. Чи хөрхөн нөхрөө хаар энэ үнтэй адилхан юм. Гүт хэлт. За энэ бол амар чухал заяа. Гүт хэлт гэдэг юу? Emotional гэж тэр байгаа юм байна. Гүт би бэлтрийн хувьд хэлт хэлтий байх хэрэгтэй гэж. Би бол энийг бас амар хардаг болсон. Яг тэгвэл тэр хүн чинь тэгж өөртөө цаг зарцуулаад би бэлдрэв ди одоо хүртэл ирүүл байгаад өөрийгөө одоо хүртэл ингээ ирүүл амьдрал юм их тавьж явж байна гэдэг чинь өөрийгөө тек кэр хийж чадж байна гэдэг чинь бас энэ амьдралыг хамт тек кэр хийж чадах юм байх л гэж бодож байна. Гэтэ тэр одоо ингээ өдөр тутмын үйлчлээс нь чи тэрийг анзаарах уу эсвэл одоо бүр ингээ одоо түтүү жоохон удамшлын ч юм уу жоохон одоо хүн төхөвтр өвчтэй байлаа шүү дээ тий. Гэтэ тэр ингээ өдөр тутмын амьдралд нөлөөлдөг ч юм уу та мэд магадгүй сахартай ч юм уу тэнсүри юу юм те тиймэрхүү зүйл байвал яах вэ? А тэр нь бол мэдэхгүй шүү дээ. Тэр удам удам бол тэгэл байх л асуудал хэлгүүтэй. Ялангуяа хотод амьдарч байгаа хүмүүс бидрийн одоо те. Одоо жишээ нь өдөр болгон уугаад тэтгэл хэцүү шүү дээ тэр чинь. Тамхи татдаг байлаа. Тамхи татдаг хэцүү шүү дээ. Чи тамхи татдаг охин доо өрөхгүй юу? Одоо шивж хэцүү баха. Ер нь жоох хэцүү харагддаг хэлцэл. Тийм. Ер нь нэг 20 насны тамхи татдаг охин байна уу? Байх шүү дээ. Бэно бэлгүй ятیں۔ Одоо бүгд амар тамхинаас гарч байгаа шүү дээ. Сайн байна. Веб татдаг охтууд байгаа бах. Гэтэ тамхи татдаг муухай гэж би юу ч хэлээгүй шүү. Зүгээр нас яваад. Өмнө чинь жохом л тамхи татдаг охин л кул харагддаг. Байж. Жохом л тамхи татаал те. Аста амар лаг пим уугаал. Аста ингээл хамт даах хамт уу гэж. Тэ. Гой зөгсч идэг охтууд гой харагддаг гэж одоо тэгсэн чинь. Аа нэх гой харагддаг болсон байл. Окей. За sociability гэж аа. За одоо нийгмийн харилцаанд орж чаддаг, орж чаддаг хүмүүс гэж байгаа. Хөөрхөн найзлж чаддаг, нөхөрлөж чаддаг. Ойр зур small talk гэсэн хөөрхөн хийдэг. Sociability гэдэг чинь гэр бүл ч гэсэн орж байгаа. Гэр бүлтэйгээ харилцах, харилцаж гэсэн орж байгаа хэрэг. Одоо гэр бүлийнх нь нөгөө хамаатан сааднад байгаа гэр бүлтэй хэр nice байна. Тэд нар дундаа бас нэг юм rank гэж байна шүү дээ, тийм. Ямар байр суурьтай тэндэ байна. Гэрийн хайртай хүүхэд нь мөн өө биш үү? Тийм халбгүй л те. Тэгээд нийгэмтэй хэр уулзаалч чаддаг юм шээлгэж мэт. Энэ хүн надтай подкаст хийх өвшөөлөгцөн хааж нөө. Йоо, за арай арай. Зүгээр. Жирэмсэн юм даг ойлгох юм да. Жирэмсэн болцоо аяр үргэ. Би өнгөрсөн жил ч гэсэн жирэмсэн л байсан шүү дээ. Чи яг хэдэн жил жирэмсэн бэ? Мэтгэ. Хулан миний мэтгэн 3 жил жирэмсэн байсан заяа. Жирэмсэн байсан, одоо ч жирэмсэн байсаар байна. Миний 2 төрсөн өдөр төр бишээ миний одоо ингээд агуун байна. 2 төрсөн өдөр төр жирэмсэн болох ч юм байна. 1 төрсөн өдөр төр жирэмсэн ирсэн. Дараагийн төрсөн өдөр төр төрцөн ирсэн. Тэгээ одоо энэ жилийн төрсөн өдөр төр хулан жирэмсэн байх юм бэ. Төрцөн байж магадгүй юм уу? Хэдэн сар төрхөө? Хэдэн сар? 10 сарын өдөр бол тэгээ арай төрөөг байна. За хүүхд гиснээс заяа. Бид нар хамтарч байгуулахтай болсон. Баяр хүргэе. Энийг надад өгч байгаа юм уу? Хамтарч байгуулалтаа баярлалаа. За энийг би. Энийг надад. За би наадах чинь шамд. За наадах чи эхлэе үзье. Наач мэштэ чи надад хариулмаар. Би ч юу юм мэднэ л дээ. За би хүүхдгүү хүнд зөвлөгөө өгье заа. Ямар нэгэн байдлаар танай хүүхэд одоо шалбарна. Шалбарна. Шалбарна, зүсэн, янз бүрийн мөргөн заа.
Сквал одоо ингээд жоохон түлэн те жоохон муухал муу юм яриад байна. Тэгтээ хүүхдэл болсон хойно ямар нэгэн байдлаар чумуулна хазуулан заяа. Одоо зум болж байгаа. Танах террастай юм байна. Гараа чумуулна хазуулна. Бүх юмнээр натхад дүрх гэж байгаа байхгүй. Наа ч бүр ингээд нөгөө юу байхгүй юу? Ер нь бол нөгөө хилинг баум шиг үйлчилгээтэй шүүр зүгээр шууд цацдаг. Одоо ингээд буцлаад байна. Би сайн нөгөө диатецнийхаа юм дээр цацлаа. Би миний диатец гараад ингээд жоохон арьс эмзэгшээд хуурайшаад одоо жишээлбэл за 100 бид нар ингээл хөдөө гадаа явахаар нөгөө нэг өвс ургамланд хуурайшдаг швэ чи наатайд үгүй би наатайгаа тэнгуут миний ингээд шууд ирөөний энэ хавар ингээд улаан юм туурчдаг байхгүй тэгээд энэ тэгээд хүлний артлын хийдэг за ерөнхийдөө ингээл хөдөө явлал бол ингээл арьс цахлаатаал хуурайшаал хаанаас юу ч юм нэг юм захтнаал тэнгуут шумуул хазаал араас нэг шумуулны дараа нэг том юм нэг юу ч бас нэг том юм хазаал тэгээл хөл нь холгоол төлөгдөл ёо тэгээл өөрөө өөрийгөө яая гэж байж хэвчээ одоо хүүхэд араас нь тэрвэл хөл торчин тэгээд унж мунаад шалбарт балбараа 100 юм болох байх тэр юм болгон дээр энийг аваачаа цацчихдаг байхгүй тэгээ энэ бол бүр зайшгүй цүнхэнд явах хэрэгтэй зөө тэгэхээр бүх эцэг эхчүүд хүүхдтэй бол тэгээ ерөн хүүхдгүүч гэсэн одоо хөдөө гадаа явах чинь бүгдээрээ мосын эмийн сангаас энэ байх юм бол шууд тааралтангууд аваарай заяа. Бүгдээрээ энийг авчих. Тэгээ цүнхэндээ байлгах чи. Хүл холох молох бүгдээр нь одоо өдөржингөө нэг өсгөх хөлтэй энэ төр явахаар хүл холгочд нь шүү дээ тий. Тэгж мэхээр заавал шууд цацна гэсэн. Бүх юм цацна. Наа чи ямар ч хашил байхгүй төргөн итгэх өвдөлт намдах хурдан итгэх юм лээ. Тийм шүү дээ хурдан идэх зорилт. Тэгэх зорилттай гэсэн. Тэгэхээр бүгдээрээ энийг аваад цараа. Тэгээ энэ чинь Oasis Farm байхгүй юу? Oasis Farm чинь яг гоо сайхан мэнхээс илүү эрүүл мэндийн чиглэл. Эрүүл мэндийн гоо сайхнаараа төгсөрчлөө л дөө Монголд. Тэгээд хаа сайгуугаас олдно эмийн сангуудаар бүгд ингэ дэн байгаа. Oasis Farm-ахнда баярлаа. Энийг надад өгөн үстэй. Өгнө өгнө. Би нэг зургийг харчих гарнаа дөрөв болоод. За бүх насны хүүхдүүд ашиглаж болно гэсэн шүү заяа. А тий, нэра хүүхэд хүүхдүүд бүгдээрэнд нь ашиглаж болно гэж. За энэ бүтээгтүүний бүгдээрээ заавал мосын имэн сан дээр таарад дэлгүүрээс сквал имонс гэж байгаа шүү дээ. Тэрнээс ороод шууд захаар имонс нэр амар ап болсон бил. Би тэрийг технологийн нүдээр хараад би чинь одоо технологи юм шүү дээ. Технологийн нүдээр харахад юм байна даа. Технологийн нүдээр харахад имонс бол уран бүтээлч шүү дээ. Супер ап болсон байл шүү. Би ч одоо урлах юм шүү дээ. Би ч одоо урлах юм шүү дээ. Таарч дуугаад болчихгүй. Им онсоор би нөгөө хаяа хүүхдийн сүм аягаас юм гинт толчтой байлээ. Сүч юм аа. Ингээл сүм байж байгаа л. Тэгэл гинт дуусчтой байлээ. Тэгээд им онсоор хэд хэд удаа хүүхдийнхаа сүг захиалсан. За түүний энийг ара захиалаа гэсэн. Тэгээд доор нь линк тавьчихъя. Тэ. Чи нүдэн анжаагаал чи ингээд төсөөл мөрөөдөлтэй ингээд дотор ингээд нүдэн мөрөөд цай ингээд чи одоо ингээд гэртэй байна заяа. Ингээд гоё гэрт чи ингээд хоолны өнөртэй байна. Ингээд халуун нар ээсэн гоё ингээд нар орж ирсэн том цонхтой юм байна. Хүүхэд ингээд жаа ингээд хүүхэд гүлд чинь заяа. Нэг хүүхэд хоёр хүүхэд гүлд чинь шиг юм заяа. Тэгээд ингээд нэг эмэгтэй хүний хаал хайраа хоолой дээрээ гэж сонсогч чинь заяа. Нүдэн хэл ямар хүн бэ? Тэр ингээд оо ямар хуу дүр төрхтэй чамд юу н ингээд Анжелина Жоли шиг байна уу юу шиг байна те шууд үнэн хэлэл хошигнохгүй эмэлэл гадаад хүнтэс уухгүй монгол хүнтэс үү гоо сууж болно зүгээр чи төсөөлөл дотроо яг төсөөлөхгүй байна яан төсөөлөл орж ирэхгүй яана би юу ямар имижнерийг алдчих яана чихтэй сайн миний хилдэдэг төсөөлсөн юм. Яг саяныхыг төсөөлөл эргээл харсан чинь царай байхгүй. Insert эргээд. Тэгээ нэг жоуи Росс шиг smoking body гэж хэлжтэй. Царайгүй гэснээ. Гэтэ бат smoking body гэж хэлж. Гэтэ амар гоё биштэй. Амар зү юм биштэй. Бам биштэй. Тэр би ямар би гоё тонхон гоё би юм. Гоё гоё бүрэг юм хүссэн чинь. Тийм гоё барьцтай тийм гоё биштэй. Амра одоо бацтай би дуртай болсон уу? Үгүй шүү дээ. Тийм нэ дурхаа би дуртай байгаагүй шүү дээ. А тийм үү? Тийм. Үгүй ямар ч би гоё л доо. Аха. Гэтэ чи нөгөө тренд өөрчлөгдсөн гэж хэлэх гээд байна те. Тий. Тэгсэн юм уу? Тэгсэн шүү дээ. Үгүй та нарын насны тренд. Миний насныхны тренд бол тэгэл яг л бацтай л би хаа. Хайхан өргөн ташаатай хүүхдүүг бол асуудалгүй сабконшлил хийж харж. Сабконшлил эхлээд ташааг нь хардаг гэж байгаа шүү дээ. Тинкс те. Тэгээд
Тэгээд юу нэг sexual бишээр ингээд миний үр үндсийг үнэхээр гаргаж чадах уу? Хитэн хүүхэд гаргаж чадах уу гэдэг нь харж байгаа. Тэр нь хардаг гэсэн. Угаасаа дээр үйт чи нөгөө олон үрүүд маа үлдэх нь хүний хамгийн үндсэн зорилго шүү дээ. Тэмүүдээ ардаас нь хөхийн ар. Хөхийнээ хардаг байхгүй. Энэ хүн миний хүүхдүүдийг хаолж чадах нь. Чиний ярьсан би ардаас нь давтаж яриад байгаа гэсэн юм л шүү дээ. Гэхдээ юу нэг жич нэг юм орж ирэх нь хөхний хэмжээ хөхний том жижиг нь сүүний гарцтай хамаагүй байдаг юм байна лээ шүү. Энд дээр хэрүүлээ. Росси нөгөө нэг бишээ хиний ричли нэг үг байдаг үстэ те. No. No uterus, no talk гэд те. No uterus, no opinion. Тэгээ no uterus, no opinion гэдэг үг. Энийг зарим эрэгтэй хүмүүс сурмаар байна те. Uterus хуваал тэр нөгөө хүүхдтэй байна уу, байхгүй байна уу те. Хүүхд өсгөн үү, яаг уу? Тэрийг одоо ярмааг уухгүй те эрэгтэй хүмүүс. Хөхөөрөөс хүүсүүгээ хаолно уу те. Хөхөөрөөс те. Аха, тэгтээ одоо ингэсгээ гарах гэж байгаа гэсэн чинь. Оо, гурав хүртэл хөхүүлсэн дээр идэж те. Эрэгтэй хүн ч андаг даа. Окей. Эгчнэр. Дарамттай. Pleasing disposition буюу одоо нөгөө. Аль наад гэж хөхүүлдтэй. Сайхан хаштай л гэсэн үг байхгүй. Миний хэ хөрхөн хаштай гэж үү? Гэж би бодчихын. Тэгтээ энийг Google-д нээрэ. Хөрхөн хашаараа л гарч. Нэг хэдр ядар өвч те. Чи өстө хөрхөн хашаараа л нэр гарч ирсэн. Би өстө хөрхөн хашаараа. Би бол ч гэдэг бас хөрхөн хаштай юм шүү. Би ч бас. Тийм шүү. Яг хэрэгтэй шүү. За emotional stability and maturity гэж аахгүй. Сэтгэл зүйн доктортай байдал ба том болсон байдал гэж харж байна. Нам сонсон байдал. Энэ дээр хинч тэнцэхгүй бүгд оонаш. Би л лаг тэнцэн нэ. Хүүе emotional stability чи тэнцэнэ гэж юу? За за тэнцэхгүй юм байна. Maturity чи тэнцэнэ гэж юу? Хүүе би амар mature шүү. Би их mature хүн шүү. Би ямар санхүүгийн сахлах баттай ажлын этиктэй гэж бодож байна. Гахалтай. За, defendable character гэж аа. Defendable буюу найдвартай. Тий, найдвартай байдал. Энэ хүн ч ингэхгүй байх та гэдэг нэг гоё хүний зан чанар байдаг шүү дээ, тий. Ард нь ингээд налагаад. Тим юмэг бас хилдрээс хардаг. Энэ бүр хоёр төрж ирчихсэн зэ. За, нэгт нь хамгийн түрүүнд юу хардаг гэхээр mutual attraction and love гэж. Хамтын би биндээ хэр татагдж байгаа хайр дурлал. Ижил хайр дурлалын хилтэй л гэсэн үгтэй хараг. Ажил дурлал. Чи надад их хайртай байгаа шиг би бас чамд тэр хэмжээний хайртай байгаа. Mutual гэхэр чи л өөртөө дурлаад байдаг. Аа тийм. Тэг эмхтэн нэгт дурлахгүй байгааг та нар анзаардаг үстэй. Тийш үү. Анзаардаг үстэй. Тийш үү. Та нар тэгвэл ингээд худлаа араас нь гүүж гүүж байгаа зүгээр үерхснэ. Яг суухтаа болохоор арай өөр хүмүүстэй суучдаг штэ. Тэр нь mutual байнгут сууд юм байна. Тийш үү. Та нар гэхдээ ингээд явж явж байгаа. Эсвэл зүгээр л яг settle down хийгээл яг ингээд за сууйда. Одоо намд сууйда гэд тэгээд тэр үед хамгийн тохиромжтой байсан эмэгтэйтэн суудаг гэсэн үнэн бах те. Мэдхгүй би тэр хүртэл явж үзэг болохоор сайн мэдхгүй. Эхтэн хүмүүс юу нэг ингээд нөгөө love of his life те бүр ингээд амар хайртайгаа суудаг гэсэн. Яагаад гэвэл тэр нэг хэвчтэй toxic байдаг учраас. Тэгээд тэр эмэгтэйч гэсэн ихэхтэй тоодог бах те. Тоодог за тоосон байлаа гэж бодоход ингээд тэр бүр тэр гоё галзуу хайр дурлал нь хэсэг хугацаанд үргэлжлээд гэр бүл болдоггүй л аахгүй. Гэр бүл болоход чинь тэр их хайр дурлал, тэр их секс, тэр их юм амнаас илүү тэр хайж штеп юм. Угүй тэр нэр байна. Тэр ганцаараа гэр бүлийг босгож чадахгүй байхгүй юу? Гэр бүлд чинь ингэж өстой энэ нөгөө dependable айгүй найдвартай, mature юм бүр суртай, намтай, тийм юмнууд ч хамгийн чухал байгаа үстэй. Энэ дотор одоо ганц ширхэг сексинг юу вэ нөө? Байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Энэ дотор ганц ширхэг бүх зүйл нөө? Байхгүй шүү. Байхгүй. Хөөе. Юу вэ шүү дээ те? Чи ингээд за тэрийг яг ингээд хүм болгоны амьдрал өөр шүү дээ те. Би болохоор яг ингээд хүн бэлэн болох хугацаатай гэж боддог байхгүй юу? За. Чи бол одоо Одоо би бэлэн болчихсон. Болчихсон жимс. Одоо ингээд дэмжээрэй. Магадгүй 24-тэй 25-тэй пүжээ сайн нөхөр болохгүй байх усэн заяа. Тийм шүү дээ. Тэр үед чи хүнтэй сонсон бол үнэхээр сайн нөхөр байхгүй. Тийм шүү дээ. Тэр айлын охиныг зоо. Одоо би өстэй хална. Одоо би амар гоё өрхөн. Одоо болохоор би өстэй амар гоё өрхөн. Одоо болохоор чи болчихсон гэж үзчихээн. За яах вэ? За тийм. Болчихсон дээ. Тэгэхээр эн чинь чи хүн өөрчлөгдсөндөө тийм биш байхгүй юу?
За юу 80 төгс. Өөрчлөгдсөн юм байна. Зүгээр нү бэлэн болсондоо байгаа байхгүй юу? Тэр үед юу марч юм те. Одоо чи хэлвэл ингээл бид нар X-үүдийн айгу муу ёо минь X-тэй тийм байсан зовоосон ингэсэн л гээд байдаг штэ. Тэр X чи өөр нэг хүндээ суугаад тэр хүндээ бол ингээл хачин сайхан нөхөр хачин сайхан их нэр байгаа штэ. Тэр нь яаж юм хэрэл буруу цаг нь л байсан зөв цагтаа учрахаараа хүмүүс зөв болдоо гэсэн үг байхгүй. Тэгэхээр эрэгтэй хүмүүс ч гэсэндээ одоо миний чиний төрөний хэлсэн шиг ингээд гэр бүл ингээд босны дараа хөрдөг мөрдөг гэдэг чинь бэлэн болоогүй байсан залуучууд тэгдэг байхаа гэж би бодчих. Яагаад гэвэл нөгөө зөвхөн эмэгтэйчүүд тэр ингээд хүүхд гэр бүлийн юм чир үүрэхгүй шүү. Эрэгтэйчүүд бас адилхан үүрж байгаа, адилхан ядарч байгаа, адилхан шүн нойргүй байх хэрэгтэй. Тэгж хамт шүн нойргүй байхгүй байгаа бол гэр чинь хүүхдийн шүн ойлхаар ингээд унтж байгаа нөхөр амар үгүй ядагддаг гэсэн тий. Үгүй ядмаар харагддаг гэсэн тий. А тий. Ер нь тий. Тэгэхээр бэлэн болцгоо гэдэг урайлахыг хойлоох юм. Гүй ээ, бэлэн болтлоо хүлээцгээе. Харин тий. Бэлэн болтлоо байцгаа хүлээцгээе гэдэг урайлах. Одоо ингээд өнөөдөр та хоёрын хайр дурлал амар гоё байгаа гэдэг чинь маргааштай хоёр гэрлэх ёстой гэсэн биш байхгүй юу? Тийм биз дээ. Тийм шүү дээ. Нөгөөдөр та хоёр хүүхдтэй болох ёстой гэсэн үг биш. Одоо ийм асуулт зэ. Одоо ингээд single mom ингээд нийгэмд ингээд нэлээд юу болж штэ тий давлага болж штэ тий давлага болж ингээд сэлэрч сдэв тэр сдэв давлагаалж байгаа гэсэн аахгүй. Тэнгүүд single mom байхаар л ингээд одоо зарим нь одоо үгүй яддаг ч юм уу магадгүй тий солилтсоолт юмнууд их гарч штэ. Тэнгүүд single mom байх нь зүгээр гэдэг ч юм ингээд бүхэн өөрөөр ингээд opinionтэй ингээд байгаадах ийм нөхцөл байдал угаасаа үүсдэг. Тэнгүүд би зүгээр бацсан байхгүй. Хэрвээ эрэгтэй хүн төрдөг байсан бол яах вэ? Тэгсгэр эмэгтэй хүн ч төрдөг, эрэгтэй хүн ч төрдөг байх юм бол single mom-ыг хардаг нүд өөрчлөгдөхөө гэдэг асуулт зэ. Өөрчлөгдөхөө тэгвэл. Тэгэхээр миний бодлоор зэ чи бодсоор. Миний бодлоор эрэгтэй хүн төрдөг байх юм бол эмэгтэй хүн ч гэсэн төрдөг, ингээд хоёулаа адилхан төрдөг байх юм бол хизээш бид нар эмэгтэй хүнийг тэхгүй байх. Нэг жоох муухай юм. Тэр үзээ ядаад ч юм уу одоо буруу гэж бодоод байгаа хүмүүс ба шүү дээ. Тэр хүмүүс юм юу тулж байгаа юм гэхгүй шүү дээ. Тэнгүүт эрэгтэй хүн ажиллахын яг тэгждэг одоо би эрэгтэй хүн тэгснэ би single а болсон те. Тэг хүүхд ингэдэг төрдөг байх юм бол ч дээ те. Imaginary болох юм бол бид нар хинэг чиж яаж хийхгүй хаа. Тийм бах те. Яа. Тийм бах. Тэгэхээр миний зүгээр point нь тийм байх юм бол тэгхгүй биз дээ та нар. Тэгэхээр одоо битэ жаач хийгээд таахгүй. No interest no opinion гэх гээд таахгүй. Чи нэг story оруулсан байсан шүү дээ хүмүүсээс нөгөө fail болзооныхоо. Аха. Ярьж. Тэгээл чам түүхүүд ирсэн юм. Тэглэг яах вэ? Би тэгээ танарт гинэ. Та бүхэндээ дөрөв түүхийг бэлдсэн байгаа. Тэгээ дөрөв түүхээ эхнээс нь уншицгаая. За нэгдүгээр түүх. За ингэж. Багш хоолоогоор уншихгүй шүү. За багш хоолоогоор уншихгүй. Эротик өгүүлчих уншдаг хоолоогоор уншина. Би нэр эротик өгүүлэг уншдаг шүү. Сайд хаслын. Шүн би фемд эротик өгүүлэг уншаад мөнгө аваад байгаа шүү. За. Сайн. Ятрат. За. Сайн байна уу? Нилээдэн жилийн өмнө болсон фейлдсэн болзоо гэх юм уу юу гэхийн санаанд ороод өчөж байна. Анх нэг баяр наадам дээр танилцж байсан тэрнээс бараг жилийн дараа байхаа нөгөө залуу маань чат бичээл ойр зургийн бичдэг болов. Сүүл рүүгээ орой болгон бичдэг ярддаг болж гадаад дамдрах жаргал зовлонгоо ярилцаад гайгүй дотн болж намайг болзоонд уурж хамаг цаг заваа ажил хичээлээ зохицуулаад хоёулаа нэг бүтэн сарын дараа уулзваа гинэ. Хөөх юм. Өглөө гэрээс ирж явлаа. Би өглөө цагаа тулгаж босоод гэлс бэлдээд л цай уусангөө угаасаа өглөөний цайнд орно энтэр гэж боо ярьсан байв гинэ. Амхандаа эмхтээлэг дээрээ тавиад жоохон догтлол гарлаа. Тэгсэн болзоот минь бараг л гэрийн хувцастай явж шөө сэтгэл жоохон дундуур дотроо бол юу вэ л гэж бодсон гинэ. За тэгээд хаашаа яваа мэдэгдэхгүй алхаал байлаа. Би өлсөөд бүр болдоггүй хэсэг байж байгаад өглөөний цайгаа уугаагүй өлсөөд байна гэж хэлсэн чинь юу гэсэн гээч. Өө тийм үү? Би эрэгтэй эмээ идсэн үлсэхгүй байх гэж наасан гэсэн. Ямар мэдэхгүй. Оо шива. За. Хүн үлж чинь гэж ахчих аа би үлсэхгүй байх гэж. Эмээ идсэн гэдэг. За тэгснэ. Анх болно өглөөний цагаа хамт ууж идэх гээгүй юм чи отаг нэ.
Тэгээ бүр яах вэ? Юу хийх вэ гэд явж явж кино үзэхэр болоо. Кино эхлэх цаг нь болоогүй юм чинь юм итэхүү гэлээ. Тэгсэн өглөө ийцсэр амин шингээгүү үлсэхгүй байна л гэж юм чинь. Яа. За. Яа, яа тэр ийцсэр амин гэн хараал идэг гэж наас. Миний уур хурч эхэллээ. Ямар тэнийг уншиж байна. Миний уур Миний уур урж эхэллээ. Бас нөгөө хүнээ эвгүй байдалд оруулчих юм болов уу гэж бодоод хэлсэнгүй. За тэгээд попкорн ундаа авахар болов. Тэр билетний төлбөрийг төлсөн болохоор энэ удаа би төлье гэж бодоод хэлэх гэсэн өдөс одоо чи төлчих гэдэг. Угаасаа хэлсэн хэлээгүй төлөх гэж байгаад гэж. Ямар амар залуу вэ те. Йоо, заал гэлээ. Киногоо хүлээсээр өлссөөр. За нэг юм кино эхэллээ. Дотор орсон чинь танхим нилэн хүүтэн байна шүү. Кино бараг талдаа орлоо. Амарч даарлаа. Дисгэ байгаад болцоодтой хүүтэн байна, даарад байна гэсэн чинь би бас гэж шинэ. Уулын дээгүүрхээ өөх байх гэж бодоод найдсан чинь энэ эмгтэн үний бүх ажлаа хийсэн биз тээ юм. Бүх ажлаа хийсэн. Нөгөө тусламжгүй ухсдаг. Тэг бүгдийг нь гуйсан байж чаас. Уулын дээгүрхээ өөх байх гэж найдсан найдлага байхгүй. Кинон дээр чинь уулын өгөөд л өгдөг шүү дээ чаас. Уулын дээгүрхтэй л явж ирсэн цамц юм биш тээ. Кино дуслаа. Би бүр өсөж үхлээ. За одоо сайхан эдий гэж бодоод за юм итэхөө гэсэн чинь нөгөө рамена ярьсаа л гинэ. За яадаж Starbucks орох уу гэсэн чинь яах юм тэрний оронд комбини ороод кофе аваад уучил да антер гэж. За энэ удаа би зөрүүдлэн байж минийхаар боллоо. Ашгүйник бүтэн өдрийн турш өлссөн өглөө дараад за хурдан харих мэн гэж бодоод гарах гэсэн сансанда хөзөрдөй гэж шүү гинэ. Аа сансанда хөзөрдөй гинэ. Starbucks дотор уу? Цүнхнээсээ мэдгүй хааны мэдгүй. Цүнхнээсээ хүзэр гаргаад тараагаад эхэллээ гинэ. Ямар баттай юм бэ? Тараагаад эхэллээ. Юу чинь хит тоолоод хажигдлаа гинэ. Тоглосон гэдэг нь бас. Тоглосон нөгөөд нь тоглоод бас. Ямар хөвгөлтэй болцдог юм бэ? Болцон дэр. Тэгсэн чинь хажиглоо. Сансан юм а дараа хэлээ гэж чинь окей. За дараа одоо явъя. Йоо, Саша явчихъя. За. Одоо явъя. Гараад хайчих уу гинэ. Тэр юу н тэрдээ эжлээч явах. Хурдан харих мэн гэж бодоод худлаа хэллээ. Өглөө ажилдаа ядраад байна гэсээр нэг юм саллаа гинэ чавс. Тэгсэн араас чадчих байна. Дараа хизээ уулзах уу гĩш гэ. Энэ өөрө гĩшгээ хийцсэн байгаа шүү. Ийм нэг болцоо байсан гэдэг хаа. Уул нь болцоод хийх зүйлүүдээ ярилцаад өглөөний цайнаас оройн хоол хүртэл төлөвлөсөнийх яг уулзсан чи яаж намаг гинэ. Амар баллаа юм бэ. За тэр хүзэрний хэсэг бол бүр бест байлаа шүү. Ханас чи хүзэр гаргаад ирсэн юм даа чи. За. Ямар хэцүү юм бэ. За саяных чи. Нарийн амт байна л да. Яасан бол. Гэтэ тэгээд. Гэтэ хүзэрдтэй бас хөөх ч юм уу те. Үгүй ээ. Болцноо. Болцоон дээр очноо. Ойл үзэрдэхүү. Сасандаа ойл үзэрчүү. Тэгснээр нүүд нь амгаал тоглоод авах гэдэг. Бидээ тэлэр тоглоод. Аа их үзэр үзэрч. Тэрний оронд ядаж Ямар ч юм бэ. Ямар ч юм бэ. За баярлалаа. Сайн нүүгээ оолсон юм. Маш их баярлалаа. Бэст байлаа. Дахиж тэрнтэй уулзаагүй гэж найж чинь бурхан минь ёо. За хулангийн түүх. Эротик өгүүлэлтэн болохоор та бүхэн те. Хулан. Эротик өгүүлэлэг. Би түнтэй боронт. Би түнтэй боронт гэдэг эротик өгүүлэлгийг унших гэж байна. Hello. Энэ өдрийн минь түүхий. Сторийг санамсаргүй хараад нилээн олон дурсамжтай болохоор зориглоод бичээд явуулахар шийдлээ. Над руу илж байгаа шүү. За, би өөрөө гадаадд амьдардаг. Тэгээ энд бол Tinder, Bumble гэх мэт dating app маш их ашигладаг. Анх Tinder-ыг бол one night stand-ийн app шиг л ашигладаг байлаа. Учир нь Tinder дээр танилцсан залуучуудад дандаа ганц шөнийн явдал болоод л дуустдаг байсан учраас. Дараа нэг найзаасаа Bumble илүү удаан хугацааны харилцаа хайсан залуучууд их байдаг. Хэрвээ match болвол эмэгтэй нэхэлж бичгээс нааш харилцан яриа үүсдэггүй, мөн 24 цагийн дотор match нь байхгүй болдог гэх мэт нөгөө аюулгүй байдал талаас нь нэлээд ихтэй санагдаад, нэлээд таалагдаад ашиглаж байтал нэг залуутай match болоод
Гэвч тэр залуу ганцхан зурагтай. Тэгээд тэр нэг сайн биш байсан. Би эхлээд hello гэж танилцаад 7 хоног гарын хөвжөлтөд чатлаад уулзах болоод газраа тавлоод би тэр газраа ирээд хүлээж байсан чинь миний хідэн сарын өмнө тендер дээр танилцаад өглөө өөрөөр гэрээсн чимээгүй орхоод гарсан залуу хүрээд ирсэн. Надтай холбогдох гэдээ оролцсон ч би син блок энтер гэдээ алга болчихсон юм. Тэр газар дээр баригдсан. Ямар амар залуу вэ? Тэр охин ч гэсэн ихтэй ямар амар ээ. Тэр охин яа болдгоо. Тэгээд өглөө өөрөөр нь гараа явцсан биш. Тэр залуу гэдээ ямар амар залуу вэ? Чи яаж залуу ш. Чи намайг яаж чадваа би чамайг барих тал нэг байрна гэдээ тэгээ өөр ап дээрээс бариад авцсан гэсэн юм. За өөр нэг гэвэл нэг залуутай яг уулзахын өмнө тэр надад сэрэ бариад зурга явуул гэж хэлсэн. Сэрэ бариад зурга. Сайн уу чи сэрэ бариад зурга явуулчихо. Би what the fuck гэж яах ч аа гэсэн чи өмнө нэг охинтой чатлаад уулзах болоод ресторан руу яваад ороход өөдөөс нь 30 гаруй насны эрэгтэй хүн суулжсэн гэсэн. Тэгээд тэр залуутайгаа хоол идээд дууссан. Күтэр харагч ирээд байгаа байсан юм байна. Яа, хамгийн сонирхолтой нь тэр апп дээр видео кол хийж болдог байхад сэрэ бариа зурга авахул гэдэг нь савааж байлээ. Йоо, арайш. Йоо. За энэ түүхийг яриараа гэсэн заяо. Алиг. Аа, үгүй надарч байхгүй. Манай найз Tinder дээд. Аа. Тэг миний энэ түүхийг яриараа гэсэн. Давчхан түүх. Тэг гадаа залуутай мэжилсэн байна л та Монголд. Тэг чухам л гадаа дээр бичсэн гинэ. Ооста хай бай гэл те. Бичиж гадаа дээр бичиж жаал гадаа зурагтай юм байсан гинэ уусан. Тэгээ чатал чатал уулцсан юм байна. Тэгсэн чинь уулцсан чинь Монгол залуу гэсэн. Найз хаа гэм тэгш гэлцсэн. Тэгээд би угаасаа ингэж эхэлт юм ашигла. Прохсны. Тэгээ шууд 10 минут болоо шууд гараа авсан гэсэн. Яагаад? Тэгээд яагаад тэр наад аргач чинь тэгээд үйлчлээ юм бах та. Мэдхгүй одоо тэгээд юу яах юм одоо тэгээд түрүүний энэ залуу тэр залуутайгаа хоол ицэн гэдэг шиг л одоо тэгээд за нэгэн дуулцсан юм чи одоо хоол идэ та гэдэг шиг тэгэл өө Монгол залуу байсан ба за дуул сайхан монголоор яри да гадаа дараа биш гэдэг өө тийм юу тэгж явасан гэж амар гоз хин байх нь амар гоз те аюултай чамд тиймэрхүү юм тохиолдож байна би угаасаа уулзаж байгаа юм чи тиймэр аа тиймэр би үнтэй уулзаж үзээгүй а тийм яа на уулзсан байх үү те чи тэ хаа уулзсан уулзаж Instagram чиний Tinder үү те? Үгүй үгүй. Амдрал миний Tinder юм аа. Чи өө би нэг шүлэг уншиж гэж үзсэн байна. Юу шүлэг мүлэг туу. Би таар шүлэг уншиж үзсэн. За энэ тэг өнө баярлалаа тавхиндээ одоо дуудаалээ энэ надад авир хэцүү байна хүний өмнөөс ингэ авир хэцүү гэдэгтэй аа энэ хөө ийм шүлэг гэсэн чинь нэг нөгөө нэг шүлэгний нэг мөр надад амар гой санагдаад байдаг шүү нэрэл тэгшт гэж бодоод нөгөө нэг юу юм амьдтай беби хайрал дээр чамд дурлсан сайхан залууг чан хатуугаар битгий гомдоо босгүй мэн чамаас илүү сайханд нь дурлаж болох шүү дээ нэрэл чаа тэгэл тэр бүр хорвогийн бүр ямбар шүлэг биш бас би юу нэм утга цохиолын хүн болый гэж юу бодоод байгаа чами юм аа чамин шүлэг бай энэ шүлэгт тий хэн битсэн юм бол энэ шүлгийг мэдэх хүн байв л хэлээрээ зүгээр олсон айгу харсан шүлэг байна энэ алдартай шүлэг дурлалаас татгалцсан залуу болгоны гэдэг нь би охин болгон охтууд гэж өөрчилсөн шүү энэ эмхтэй хүн битсэн маш тийм шүлэг жаа энэ чинь юу багш шүү а цоодлын хулан багш шүү аа тийм үгүй чи зүгээр ингээд ингээл гуглдтэй
Яг сая чи ингээ уншсан чи яг цаодлын хулангийн шүл юу хол гором шиг гэдэг чинь. Аа уушлаараа эмүүжин юм байна. Эмүүжин гэнэ. Эмүүжин гэж хүн байт юм даа. Аар секси хүн байт юм даа. Гой урт бурж гар өстэй. Йоо баярлаа эмүүжин. Гой шүлэг байна. Би жоохон муухан уншчихлаа шүү. Зомби цуслан хийсэн байхгүй юу? Тийш тий. Хүүхдүүдтэй хамт. Хүүхдүүдтэй хамт гинэ. Жил бол хийдэг байхгүй юу? Тэгээ сая карантин нар чадаагүй. Тэгээ энэ жил бүр бүтэн цуслан гарын хөтөлбөрөөр хэрэгжүүлээд 7 хоног цуслан заяа. Тэгээ дандаа өсвөр насны хүүхдүүдтэй. Манай хөтөлбөрийн нэл нийлэн. Хөтөлбөрийн нэр. Энэ подкаст дээр нэр. Хөтөлбөрийн нэр Teen Pinos Journey гэдэг нэг юу заадаг байхгүй юу? Хөвний хөгжил заадаг сургалт байхгүй юу? Тэгээ тэнгууд ихэнхдээ дандаа нэг 14-5 хүүхдүүд ирдэг. Миний төгт юм сонирхолгүй л байгаа юм байна гэж. Тэгсэн чинь тэнд очсон чинь хүүхдүүд бүр бүр зүгээр харц шидэл хайр дурлал цай. Амар гоё. Тийш дээ. Бүр тэр чинь ингээл бүр нүднүүд нь бүр ингээл амар гоё. Тийш дээ. Ингээл хайрлал дурлал үерхэл хоёр хоног л хөтөлцөө явж ин заяа. Тэр хүүхд үерхэл нь бүр амар чамин хөөрхөн. Тэгэл тэд нар чинь бүр ингээд юм хайр гэж ярьдаг цай. Бид түнд хайртай гэж ярьдаг. Тэнгүүд би түнд сайн маань болчих юм уу? Би бүр ингэж асуусан байхгүй. Хөөе та нар чи ингээд эхлээд ингээд ядаж сайн маань гэж байж болдгоо юм уу гэсэн чинь багшаа сайн гэдэг чинь тийм зүгээр л баг юм чатны л үг шүү дээ. Наа чи бүр амар наа чи ингээд хайрыг илэрхийлэхгүй үг шүү дээ гэж аахгүй. Тийм нэгэндээ тэгж хасаж дурладаг тийм үү? Тэгж дурлсан залуу нас минь. Уу бид нар ч гэсэн хасаж дурладаг л байсан шүү дээ. Гэтэ тэгэл би чамд сайн. Би чамд дуртай шүү. Тийм тэгж дурладаг. Тэнгүүд тэд нар чинь бүр шууд нэгэндээ хайртай гэж. Хөө 10 настай хүүхдүүд нэг их шууд пүрпүүс хийж 7 хоногийн дараа 7 хоног дурлж явж хагаад. Тэгэл шууд хараа хараа надтай өөрхөөч гэж. Шууд тэр оройо жонгоо нэг хайраа гэж дуу. Дал хайраа гараа тэр хайраа ингэ клэмэр бүр. Амар хөөр. Ой, үерхэж байгаагүй. Тэгтээ зөв үнэхээр дурлаж мурлаж бол байсан. Тэгээ 7 хоногийн дор чинь бүр амархан болж байгаа. Тэгээл би чинь 14 ах 5-та охтуудтай сайхан хоб бацаал. Тэгээл тэднэр чинь бол тэгж аам чинь. Тэгээл нэгэндээ бүр краш аа. Багша би тэр крашлаа. Тэр шин эмүүжин чи тэр крашлсан гэж чиштэй багша маш их тэгмүүд нь. Юу вэ? Тэмүүжин чинь бүр солонгоо крашлдэж чиштэй. Тэгэхэр би тэмүүжин крашл гэж байхад би бүр дунд нь орсон сая. Тим амар болсон шүү дээ. Тэгж орж би. Багш хэлээ шин. Би энэний чинь яасан бэхгүй. Энэ бас миний тос гэж. Би наад чинь ажил авсан. Ноглон яг би тэр цуслан явхдаа томор наваад тэг бүр ёо ийм жижигхан байдгүй байх таа гэж бодоод ийм том байд юм байх таа гэд тэг авсан байхгүй. Гэхдээ томор нь авсан угаасаа дээр юм байлээ. Чи миний нүрэнд тас түрхэж өгмөр байна. Гарын дээр түрхэн. Гэхдээ тухан дээр нь л Ясме. Түрхэжтэй тэгээ. Чи одоо тэ өөрөөр түрхэж. Гүчи түрхэжтэй. Ямар чи ямар хөвсөлгөө түрхт юм бэ? Чи яг яах юм чамаг ингэж. Хон малтай хайрцаж байгаа шүү. Хайрлаж түрхэх юм уу? Тийм, хон малтай хайрцаж байгаа. За. Одоо хайрлаж түрхэх юм шүү. Нормалтай харьцаж байгаа шиг. Хүн шүү дээ. За. Тэгээд хүүе та нар чинь гихтэй байж тээ. За та нар ихтэй одоо харин ч бас чи гэж гайгүй таар нэг. Бас нэг юм дөрөгдөг болоод байгаа маа гэх шиг. Би бүр юу ч хөрөгдөхгүй заяа. Би нааны зөл дөрөгдөв. Би энд асыл дөрөгдөв. Ялангаас ууш дөрөгч जैन. Тэгээд энэ жил ч та харлаг үрсэн. Өмнөхдөө би бүр амар харсан байхгүй. Яг 2 жилийн өмнө. Өмнөх 2 хийсэн, 2 цуслаа хийсэн. Анхных дээр нь би яваад бүтэн 7 нэг байгаа штеп. Бүр ингэж би ингээ харлахаараа бүр юм халтар харалтай заяа. Угийн би чим бор хүн штеп. Бор хүн харлахаараа яадаг вэ гэхээр яг юм амар халтар харалтай заяа. Тэгээд ингээ хамар мамар нь ингээ сайрч маяртай гэдэг. Цутарч харалтай байхгүй. Энэ жил харин ерөөсөө тэгээгүй. Би ингээ баанда зүүгээд тэг үзүүг харлуулахгүй. Тэгэхэр ч үзүү харалтан бэл. Тэр ч гоё дийбэл. Тэгээд Угын залуучууд ин крентчд юм билээ. Нарны тус түрхэл крем 2 цаг тутамд нарны тус 2 цаг тутамд нарны тус гэд тэр цуслан дээр нэг багш байсан байхгүй. Ерөөсө хотын залуу шүү зэ. Хотод насаараа байсан юм шиг цав цагаан залуу зэ. Тэг чи яаж ингэж байд юм бэ гэсэн чинь 2 цаг тутамд нарны тус шүү дээ. Аа яг тэгж ярьсан зэ. Тэгэхээр харин тий. Энийг түрхсэн. Тэгэхээр энэ 100 жанга авч явах хэрэгтэй юм билээ хүмүүс наатагч. Тэгээд эн чинь нөгөө нэг залуучуудад бол яг та нарт ингээд шууд цацаа цацаа ер нь хинт цацаа цацаад амархан хүүхнүүдэд бас эн чинь нөгөө мейкапны дээрээс шууд цац.
ялцчихдаг байна. Тий. Одоо бид нар ингээд мейкап ингээд зунгаарлахгүй. Үгүй амархан шингэчтэй. Одоо бид нар чи энэ мейкап яах юм? Дээрээс нь түрхэхэр чи хэцүү, арилгаж байгаа түрхээ дахиад бүтэхгүй байхгүй. Тэрэн дээр ийм цацдаг нарны тас зүгээр өгш. Тэгээд эн чинь бүр SPF 50 plus та тэнгүүтээ гэр бүлийн бүх гişүүд ашиглаж байна. Гэр бүлийн бүх гişүүд ашиглаж байна. Би яг энэ хайрцаг нь нөгөө өнгөрсөн жил жирэмсэн охинтойгоо жирэмсэн байхдаа Amazon руу яваад тент чинь бол одоо ингээд энэ Монголд ингээд нар мар гайгүй за яг ер нь бол хурцалтаа. Тэгээд нөгөө Эквадорт чинь бүр ингээд Эквадорын бүсийн тэг одоо Эквадорын бүс төр байгаа нар бүр зүгээр яг энэ дээр ирдэг заяа. Яг элт дээрээс ирдэг. Бүр амар тийм хэцүү байсан баггүй. Тэгээд Эквадорт Amazon-д дүрхсэн маш сайхан байсан. Би бол тэгэл байнгын энтэйгээ нялбагаал яваадсэн. Би яг ач хөтөлөдөг хажууд болдоо бол зүгээр. Болдоо бол зүгээр. Бараг болсон. Жохон төлөгцсөн байсан. Жохон үнэртэйсэн. Жохон болцсон юм үнэртэйсэн. Харин тий. Тэгээд энэ чи яах вэ? Бид нарт чинь нөгөө юуны зүгээр нэг харлах борлох арьсны өнгө мөнгөний асуудал биш шүү дээ. Энэ чинь арьсны хортовдраас хамгаалж байгаа шүү дээ. Бид нар skin cancer тусчул энэ чи юу болох юм бэ? Багш шүү дээ тий. Тэрний оронд дээ. Нарны тусаа түрхээ явьчихсан дах уу? Тэгээд бидэнтэй гоё бүтээгтүүнээсээ явуулсан хамтран ажиллаж байгаа SS Farm-да баярлалаа. Баярлалаа. Ундаар линк тавьчих манайхаа. Өө тэгээд чи тэр нэг юу үзсэн нь? About Time гэдэг кино заяа. About Time гэдэг аа англи жүжигч тоглосон кино байгаа зөө. Жүжигчдийн нэрийг бидэгтэй мартчих нөгөө луугийн ээж мэж чинь тоглолтдаг. Готин. Би гот үзтгүй л дээ. Үзэгөө би. Тэр кинон дээр тэгдэг байхгүй юу? Ерөн кинон дээр гардаг зөө. Гадаад ут чинь флёрт хээрээ. Чи надаа энэ нанад зэг миний нуруунд төрөх байх хөө гэдэг шүү дээ. Харин тийм ингээ нурга гаргадаг шүү дээ. Тэгэж флёртмээр байна. Флёртлмээр байна. Энэ зөө. Тэр охтуудын ажил нь юу вэ гэхээр тэр ажлыг эргэтэ өнөр хийх хэрэгтэй байхгүй. Тэнгүүдээ чиний барьж байгаа даа наамт гэдэг. Пүжи. Миний хэмэл биш үү чижиг унах юм байна. За. Миний нарны төсөйг миний нуруунд түрхээд. За тэнгүүдээ одоо ингээд хүзүүгээ харуулад ингээд нуруугаа харуулна тий. Тийм. Йоо. Эвгүй л бас тий. Хоёо. Үнийх бий гүрч өгдөхгүй гэдэг нь өнгөсөө дайрс одож ингэ гүрч өглөө шүү дээ. Тэгэхээр энэ 100 жанга манайхан тэгэж флертэлмээр байна заяа. Тэгээ энэ нарны тусыг аваад нарны тустай сквол явчих. Тэгээд амралт цугаалгаар энэ тентхийн далай малай увс нуур юу гэдэг нь те. Оо тэгвэл ингэдэг нөгөө бокс санал болгодог шиг бас тосоо санал болгож байна. Бокс санал болгож флертэл. Аа үгүй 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 үгүй. Гэхдээ одоо бокс юм уу, нойд салбайдаг юм уу одоо тиймэрхүү өдөр тутмын зүйлсийг ингэдэг өгөөд нөгөө тусалж мусалдаг шүү дээ. Тэгэрний дунд бас нэг нарны төс үйж болох юм биш те. Хүүе чи ядарч гинөө халууцж гинөө би нарны төс чинь сэргээгээд өхө. Гэхдээ охтууд энэ дээр ажиллах ёстой шүү дээ. Харин эн чи охтуудын тий. Охтууд харин нарны төс төрхөөд өгч гэж ажиллах гэх гэдэг. Аа за төрхүүлэн тэгээ бас өөрөө бас ингээд хүү ингээ очиж болно үстэ. Тийм тэгж бас болно. Тэгмүү охтууд ингэж болохгүй заа ёо. Нөгөөх нь ингэж штэ те. Би чам норон төс чинь нарны төс чинь төрхөө нарны төс ингэ чи төрхөөс ууж штэ те. Тэнгүү чин би. Норон чин би төрхөөд өгөө гэх юм чи. Гүүгүү би өөрөө төрчих гэж болохгүй гэсэн үг. Болохгүй болохгүй. За тэгэхээр энэ зун таалагдахгүй залуу бол юу гарсан? Цаашаа гач. Нарны төс төрчих штэ. Юу нуруумуу? Нөгөө хоёр хүн задлаж ирсэн сарематаг нь очиад. Чи болооч? Чи болооч ямар заван залцаатай залуу вэ гэж. Хоёр охин задлаж ирсэн чи. Том өхтөг нь. Үе чиний л зөв шттэ. Нөгөө тийм чи ямар муухай охин бэ чи болооч. Ирэхдээ чи тийм л муухай шттэ. Том өхтөг тийм гоё юм. Мэ муухай муухай. Муха. Амар сайн. Бүкс мүкс тэгээ тийм чухал уу? Нэх чухал биш ээ. Нэх үү. Нэх гэдэг надад өгсөн юм тий. Чухал биш ээ. Одоо чухал биш. Одоо заа ёо. Зүгээр яг жинхнээс serious нь хэлэхэд vibe л чухал байна надаа. Тий. Намайг ямар vibe-тай байлгаж чадчих юм. Тэгээд миний vibe-нд гоё орж чадчих юм. Тим юм хтэй л чухал байна. Тэр vibe-ыг эхний болзанаас авч чадахгүй бол тэгэл гэцэл болчихсон шүү дээ. Болцоо болгон тогтлуулахаа болчлоо. Энэ гонхтой юу?
болцоо намайг тогтлуулахгүй байна. Гадуур залуучууд болцохгүй байна. Болцоо нь би тогтлохоо болж болчмор шүү. Жирэхээ болжээ. Сар шин гарха болж сарны гэрэлд чамааг би хархаан болж сэтгэл минь тогтлохон болж сэрүүн шин би сэрвэлцгээ болжээ. Баярлаа. Нарны тасаа үхэх. Ямар кичүү утга уянгийн утга уянгийн охтууд ах юм бол уулзаарай. Бүгд YouTube-ээ subscribe хийгээрэй. Please жинхнээсээ subscribe хийгээрэй. Дэмжээрэй. Энэ бичлэг явуухын тулд бүгд subscribe хийгээрэй. Бас Instagram дээр наваг дахаарай. За хоёр ганцхан түүх уншичихв. Аа. За тэгээ. За одоо миний түүх шүү зэ. Пүү уншина гэж. А энэ гоё түүх эс. За бүгд бэлцгээе. Удаан хугацаанд үргэсэн найз охиносоо саллаа. Байнгын харилцаатай хүн байдаг байсан хүн чинь байхгүй болчоор хэцүү юм байлээ. Тэгээ шууд Tinder татаад swipe хийж гарсан. Янз бүрийн баахан л охтуудтай match болдог байлаа. Basic Future ашигладаг байсан болохоор 150 км range дотроо л үзэлцдэг байв. Тэгсэн нэг өдөр 15,000 км зайтай хүн match болоод нэх анзааралгүй л баруун тишээ явуулсан юм шиг байгаа юм гэж. Тэгээ яалтчгүй 15,500 км зайтай хаа байсан энэ улсын битээ хэлэрэй гэсэн. Дид байдаг охинтой match болоод болсон байдгийн ихэндээ hi how are you л байла. Цагийн зөрүүтэй ч хэлэхөө дандаа шүн юм уу үүрээр чатална. Тэгсэн нэг өдөр мань хүн 100 Азийн нэг орноор аялна гэж бодож байгаа. Япон юм уу өмнө Солонгос руу л гэж байна. Би ч манай Монгол бас гоё гээл хэлэл өнгөрлөө гинэ. Өдөр хоног явсаар байнгын чатлаастай юу үсийг ярих вдэ. Хаврын нэг өдөр энтер хоёр зураг явуулж байна. Харсан чинь нислэгийн тийзэн нөгөөх нь хостел букинг сайн тогтоод уншсан чинь Франкфурт Бэйжин UB гэсэн нислэг байсан гинэ. UB-д нэг хостелд 21 хоног байрлах захиалгын хуудас бүх 21 хоног захиалгын хуудас байсан байна. Би гэхдээ яг 90 эртэл нь итгээгүй гинэ. Тийш дээ угсах яаж итгэв чи. Тэр холоос хүн 90 гэдэг чи. Ирх өдөр нисэх дээр тосох гэж зогсож байхдаа хүртэл юу гэж тийм байх вдэ гэж өөрийгөө шоолоод зогсоод байсан чинь гараад иртэх юм да. Гарч ирээл хамаг ачаага газар хаяал гүүж ирээл тэрсэн гинэ. Йоо кино. Вэ кино гэчихсэн маш. Тэгээ 21 хоног бүтэн дагуулж яваал батсан да. 21 хоногийн задлаж бичвэл дуусгүй ахаа гинэ. If you know гинэ. За ойлгомжтой. Боцохтой доглоно юмстай л батсан да хөөрхий гинэ. Ямар хөөрхий юм бэ? Гэтэ ямар аамарын те. А тийм. Одоо энэ залуу араас нь явах хэрэгтэй байна. Тэгээ атсан чинь нөгөөх нь өрөнд толцсон. Тэр ямар юм бэ? Тэгэл гой аялал болгоол тэгэл хайр дурлалын төлөө. Энэ охин гэхдээ гоё юм те. За би одоо Япон Солонгос руу хаашаач явж болно. Монгол очих нь гэдэг чиг сонинд. Монголд үнгүү гайд байна, үнгүү хэсэгхэн зүрийн бойфренд байна. Уу, ноо давай. Яа. Тэгээ ингэсэн гэсэн. Яагаад 15,000 км зайтай хүнтэй майчилсан гэхээр тэр нь мөнгө төлсөн байсан мэлээ. Тэр нь нөгөө зайга нэмдэг мөнгө төлөөд тэнгүүтээ мань хугасаал аялахч исэн юм байна л да. Миний бодлоор магадгүй. Тэнгүүтээ анхнаас нь санаатай үзсэн мөн. Монгол залуу. Ха, өгөөшөнд орч ирв чи. Чи миний гайд болох болно. Тэгээ 21 оног гоё байсан гинэ. За баяр хүргэе. Ийм юм амар гоё юм аа. Тэгээ ийм ингээд иймэрхүү хайр дурлал үгүй иймэрхүү одоо за эн чинь богино хэмжээний ч гэсэн хайр дурлал шүү дээ. Тийм шүү дээ. Эн чинь бүр айгуу гоё шүү дээ. Гоё шүү дээ тий. Заавал энэ одоо л энэ миний түүх юм. Гоё байсан. Заавал ингээл хайр болгон бүтэх гэрлэх хүүхэд болох хэрэггүй үст дээ. Эн чинь залуу халуун насны тийм үү? Хэсэгэн зуурч гэсэн гоё байна гэдэг чинь тэгэл амжилттай л үст дээ. Тийм шүү дээ. Тийм биз дээ. Та нар тэгэхээр битгий хүнээс салчаад гонёлж байцаа юу? Заавал ингийн түүх, сүлийн түүх шүү өнөөдөр. За. Тиндерт анх бүртгүүлээд хоёр ч хоног үнийг залуутай аваа бичилцвэ. Бас болж шүү, бичиж байгаа нь яг шүү. Ажил хэрэг болгоод уулзахаар боллоо. Өдөр уулзъя л гэж энэ окол гэлээ. Нэг айтайхан газар ороод өдрийн хоол ч идлээ, сайхан ч ярилцлаа. Ер нь л яг мөн шүү. За тэгээ уулзалтаа дуусгаад би ч ажилтаагээ салаад явлаа. Тэр өдрөөс хойш л чи бол миний хайсан эмэгтэй мөн зөн гэж миний хачихан дээр овоо цэцэг ургууллаа. Босоо тарьцдаг хүмүүс ээж блог хийлээ, тиндрээж устгалаа. 5 сарын ихэр хөдөө томлолтоор 2-7 хоног шахуу явах боллоо. Наа чи нөгөө хүн тиндрэ устгах гэж байгаа шүү. Би тэгж ойлгосон. Окей. Нөгөөх нь хүмүүсээ блоклоод зөвхөн чи минийх гэ тиндрэ устгах гэж байгаа.
Бид хоёр ч second date төлөвлөөд quest сүртэй л юм бичил чинь. Second date хийгээгүй л юм уу? За. Мөн second date ямар удаан орж ийнэ? Хайр минь, халбагхан минь, сэрэхэн минь болол бич хөдөө тогтлоо. Халбагхан минь. Сайн уу сэрэ? Сэрэхэн минь өглөөний минь. Өдөр хоног тоолж хүлээж бушуухан second date хийх ухааны бодоод л. Миний ирэх хугацаа урагшлаад хот хүрээ бараадлаа. Шүн буцаж байсан болохоор би ирж байгаа шүү гэдгээ бичлээ. Анхны болзон дээр мань хүн тооцоо ээж байсан юм. Би ч санаа зовоод second date дээр хотоос гараад нэг газар очихоор болж би тооцоог нь хийн гэдгээрээ захиалга өгөөд баталгаажуулчихсан байв. Тэгээ бас hard second date байгаа шүү гэж юм байна. За яах вэ? За дүнэлтэд байгаа нэ. За яах вэ? Бас дотроо wine cheese platter авах нь ухааны бодсон байв гэнэ. За тэгээ хотод ирлээ, бичлээ, scene date tag. Загсан өдөр ч ойртлоо бас таг. Завгүй байгаа юм бах гэ хайчлаа. Яг явах өдрийн өглөө босоод инстаграмаа шалгасан ахгүй намайг блок хийгээд Tinder дээр онлайн чааж байдаг шүү. За тэгээ их ч овоо хөрхөн мөнгөөр шатаж халбагчгүй сэрэчгүй хоцорсон доо. Амар төхөө бастай. Гэтэ энэ түүх дээр нэг ойлгомжгүй юм заяа. Ингээд second date хийгээ биччихсэн аа. Алга болчих жоо бастай. Та нар угаасаа юм шүү дээ. Та нар. Тэгтээ бас. Чи одоо энэ залгууд айлбарлаа. За энэ залгууд их чаа. Амралт захиалсан баахгүй. Амар залуу захиалаагүй охин захиалсан байна. Харин охин урдаас нь амралт захиалчих жоо баахгүй. Үгүй тэгээ. Ээ шүү дээ. Аюулгүй байдал мэдлэ бодоод. Тий, ээ шүү дээ. Яах юм? Яачих юм бэл? Одооны охтод аюулт. Wine mind. Чи танд хүн шүү. Мэдхгүй. Гэхдээ яг залуу нь би бол залууг нь ойлгохгүй. Яагаад тэгсэн юм? Уг нь гоё л болцоо өстэй. Уг нь халбагхан сэрэх юм чи бол миний хайсан юм хэвчээ. Тийм. Тэгээ гоё. Яг үнэхээр тийм болцсон байсан бол хотос ирэл шууд хойлоо. Маргааш наамлалт нь гараал тий. Гоё шүү дээ. Гэхдээ энэ өстэй жигээр уур хүчлээ энэ хардаа. Миний хайсан юм хэвчээ мөн гэж аахгүй. Тэгж хилчээд. Надад нэг хүн гэж хилжсэн шүү дээ. Ямар би чамайг л хайжсан байжсэн. Тэгвэл тэдний яугаас яг л анхудаа танилцаад. Гэтэ тэр өдөр л хайжсан байна. Тухайн өдрөл яг ийм юмтай хайна гэж хайсан болов. Тэр чинь нэг юм юм болоогүй юм зүгээр. Маргааш нь өөр юм хайгаад. Тэр өдөр чинь танилцаад тэгээд юм юм яриад байжсан. Яг л юм байна. Хөөе яг л хүүе чи хаана байсан юм бэ? Мэ нарны төс төрх. Тэгэл би бас тэр чинь бас догтлал гэл. Тэгээ би чамайг л хайсан байна гулаа. Сч маргааш нь алга болчихлоо. Балын. Манай халуус тасарсан зөө. 3 сар ирэхгүй зөө. За одоо зуны тэр болцоо молцоо хут зөө. Одоо үнэхээр хут. Юу? 3 сар тасарна гэж чи юу гэсэн юм бэ? За 100 уулзъя гэж бодож исэн. Октод давуучлаарай гэж нас. За энийг асаарай. Энийг асаарай. Тийм үгүйсэ байхгүй үгүйсэ. Ой мэнэ. Тийм юм байхгүй шүү. Зон надтай уулзна гэж бодож байсан октод уулзлаарай. А. Халуус тасарчихсан. Багтойргийнхан угаасаа энэ зун худ шүү манайхан. Багтойргийн октодтай юм уу залуутай битээ болцаарай. 3 сар ус тасарсан. Бид нар угаасаа ширлээд дараагийн борооноор бороонд гарч саван барь гарч барьж гарыг гэж бодож байгаа. Тэгээ нёгийнхаа үсийг угааж өгнө. Би нёгийнхаа бие чи нөгөө бие угааж өгнө гэдэг лөө. Жинхэн хөлийн одоо жинхэн борооны усан дугаа штэ. Баг тойргоор нь нийлж байгаа бүгдэр нёгийнхаа хөлийг борооны усан дугаацгаа. Хасбенд хүнээс эмхтэй хүн юу хүсдэг вэ гэж анзаа. Хөө энэ тэгээд юу болцсон юм шүү. Бид нар ерөөсөө ингээд цаг хугацаа яваад нөгөө нийгмийн амьдрал өмтрэлд эрэгтэй эмэгтэйчүүд идэвхтэй энэ тэнцүү оролцоод тэгээ эмэгтэйчүүд ир нөхрөөс нөгөө санхүүгийн доктортой байдал хүсэх нь багасаад тэгээ хараа руу орсон гинэ харин тэгээ эрэгтэйчүүд болохоор эмэгтэйчүүдээс ийм гэр бүлийн одоо хоол цай хийлгэх юм хүсгээ багсах юм бас багасчихсан юм шүү тийм ер нь энэ хүсийн ялгаа багасаад байгаа юм жигд болоод шүү дээ. Тийм байх тийм. Бид нэр бүр гайхалтай ертөнцрөө ортож шүү дээ. Бид нар уламл бид нар уламлах гайхалтай болж шүү дээ. Хүн төрөлхтөн ямар гайхалтай юм. Уламл хүсгүй болоод байгаа юм тийм.
Айл ал шинжийг нь агуулдаг юм байна. Вэ нөгөө секс эдьюкейшн дээр гардаг үстэй. Бүх үс гардаг штэй секс эдьюкейшн дээр бол. Тэр өстө гоёг цуурлаа. Аймаг секс эдьюкейшн ахиж гараас. Секс эдьюкейшн өстө бүх юмыг багтаасан ёстой гоё цуврал шүү. Ер нь секс эдьюкейшн нэг үзег бол заавал үзээ гэсэн юм шиг. Хоёлаа нэг влог дээр нэг кино санал болгоё заа. За. Энэ удаагийн санал болгож байгаа цуврал бол Netflix дээр Sex Education. Тийм амар секс гардаг юм биш. Яа, тэгтээ амар хэлдэж швас л яа. Хэлэхтэй. Тэр яах вэ зүгээр? Энэ бол ингээд ийм нэг high school шүү дээ, тий? Тий, high school. High school-ийн амьдрал ахгүй юу? Тэгтээ зүгээр ийм хүүхдүүдийн high school мөсгөл яваад нэхгүй нэгтэй юу юм биш. Насан турш хүмүүс үзэхэд ч сонирхолтой байдаг байгаа. Би нэг усан суртаа гээд юу авсан байхгүй юу? Нарны сүм байхгүй юу? А тэр болц хот юм бэл. Хөстөө бүр амар уд юм бэл. Яг байгаагүй нь мэдхгүй. Тэгээ яг ингэ түлэгдэт байгаа байхгүй юу? Угаасаа Монгол нар чи ямар амар юм бэ те ядаж хат. Салхитайгаа нийлээ. Салхитайгаа нийлээд амар байгаа байхгүй. Тэр энэ бол нэтлэн амар байсан. За sorry өөр юм ярьчлаа. За тэгээд тэрийг үзээрэй. Тэн дээр гол нь бид нар ингэ шашныг сонголтгүйгээр бид нар шашинтай болсон шүү дээ. Бид нэг сонголтгүйгээр том болсон чинь ингээд шашинтай болцсон. Тэгсэн чинь яг адилхан бидний төрсөн чинь намайг ингээд за буруугаар ойлгов. Зүгээр чи эмхтэн сонрохдаг, чи эмхтэн сонрохдаг гэж кодлсон байхгүй. Чамайг гэсэн чи эрэгтэн сонрохдаг, чи эрэгтэн үн сонрохдаг гэж кодлчихж байгаа байхгүй. Тэгсэн чи яг үнэндээ чи asexual байвал яах вэ? Би яг үнэндээ одоо хүсгүү байвал яах вэ? Хүс хүсдэггүй. Их хүс хүсдэггүй чи asexual илүү? Non binary гэж болов. Тийм, тийм байвал яах вэ? Тэгэхэр чи одоо хадаанаар тэрийг шийдүүлэх хэрэгтэй шүү дээ. Чи одоо хадааныг ер нь яаж үсгэ гэж бодож байна? Энэ удаагийн дугаар маань эмэгтэйчүүд ба хүүхдээ хөхөр хааллалт бас түүний боловсрал сэдвээр явагдаж байна. Хүүхдийн билгийн чиг хандлагыг хэрхэн дэмжих вэ? Дэмжих вэ? Тэгэхэр шашныг сонгох хэрэгтэй юм шиг байна. Заавал. Мэдхгүй. Би бол шашныг хүүхдэд авах юм бол би шашныг хүүхдэд өгөхгүй. Өөрөөр нь сонгуулна. Чи шашингуй байсан ч бол хүүсийг бас сонгуул. Гэсэн чи яг үнэндээ тий. Чамаар бахархаж байна. Баярлалаа. За одоо энэ 10-тан заяа. Эмэгтэй хүнээс good finance prospect гэдэг зүйлийг үсэж байгаа. Энэ нөгөө good financial prospect гэхээр юу гэсэн үг? За уучлаарай нэрэн гэсэн жирээс гоник гониктэй та биш зүгээр л занаалаа л тэгээд байна. Үгүй болдсон эмэгтэй чинь ингээд эвшээлгээд байвал би одоо юу гэж хэлээж авах юм? Болзаанд явсан чинь. Яхтай хөрх юм шүн хөөхтэй хөхүүлээд хөөхтэй хөхөлж аваад болзонд явж байгаа юм. Болно шүү, болно, болохгүй гэж хэлээгүй ёо. Яг надаа юм эмгтээчүүдийн хоолоосаа ингэж хэрэг сонсогдож эхэлсэн шүү. Яхар болмаа. Бол. Тэгэд тэгээ хөшөөлгөхэд байвал ер нь тэр болзог би дуусгасан дээр гэсэн үг үү? Яг уу. Гэхдээ би бол ингээл хөвжөлтэй байна шүү дээ. Тэгсэн мөртлөө цаанаасаа би махвад ингээд нь шүү дээ, тийм. Тэгэхээр тэр хүний бие явж ий гэж асуувал зүгээр л болтой. Чи зүгээр үү? Чи ядраад байгаа мó? Тэрс шууд л ингээл залуучууд чи ингээл жоохон удаан бичгүй байгаар чи хэдэн үтээ давхар бичээд байгаа юм гэл. Тэгэл жоохон ядраал эвшээж бившингүүд аа би хасаа өдөртөө сонгоё. Нэг тохиолдсон явдлаа түүх би энд орлоог байна. Яа насоор амар гой түүх хэсэн. Би зүгээр тавчгаар чи зэ. Болцсон байна л та. Болзонд очиод тэгээд ийм цагаан цавцын тэр өмсөөр очисон гинэ. Тэгээд нөгөөх нь ирсэн суучсан гинэ. Тэгээд суугаал очиод ингэсэн чинь минийг өгч гэсэн гэлээ. Юм цахал урдаас нэм цахалцсан гэсэн. Эхэр уустай. Тэгээд шууд бантаад тэр чихтэй тэгээ гараа авчихсан гэсэн. Тэгээд амар гой очисон байсан. Тэр их тэгтээ дараа ихтэй нөхөж уншнаа. Балаа тэгээ ингэ иргэн дөрний харсан чи зөөгцөн яг тийм хувцтай гэсэн. Тэгээ болзон дээр хувцаа бодож очиж аваа гэжсэн байли, юу гэсэн байли гэсэн. Яа би тэрийн нэрээ оруулаагүй юм бол. Гэхдээ тэгтээ нэрээ уулын цагаан цамц бомцтой гоё л байдаг шүү дээ. Тэгээд балай. Чи эрэгтэй хүнээс санхүүгийн потенциалтай эрэгтэй хүн байна гэж хардггүй. Одоо ингээд санхүүгээрээ нийлхэд зээл хамтын дарж чадах юм байна. Нийгмийн татвар төлж чаддсан юм байна. За эн чинь бас ингээд хамт зүтгэхэд байхад боломжийн потенциалтай хүн байх шүү гэдгийг хард юм уу? Харна. Баярлалаа. За дараагийнх нь good health. Ирүүл би хаатай. За энэ бол эрэгтэй хүнээс байн гардаг бах тий. Та нар. Угаасаа subconscious-ly л хардаг бахал та болчин болчин гэл. Гэхдээ тэгэл ер нь ийм
Санху одоо харлаа хардаг гэхээр аа хулан баян хүнтэй сонсон юм байна. Чи санху хардаг шүү. Би нэг гэж шүү. Санхугийн одоо потенциалтай гэсэн. Тийм. Тийм потенциал. Ирээдүйдээ хөдөлмөрлөж чадахгүй зүх хэмжээний хүн гэсэн. Тийм, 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 тийм. Одоо ингээд жишээлбэл одоо мөнгөгүй байж болно шүү дээ. Гэхдээ ингээд бага юм зөв зохицуулж чаддаг. А жишээлбэл одоо жишээлбэл овоо мөнгөтэй, аюух орлоготой, аюу сайн ажилтай, гоё машинтай байснаа. Давхар шүн покер тоглоддог. А бет тавьдаг байсан бол би суухгүй. Тэгснээ айгүй ингээд айгүйх шопинг хийдэг, гой гой хувц мувц авдаг тийм санхүүгийн сахлаг бат муу оо тий. Жохо addictive шопингтэй байсан бол би бас суухгүй. Тэрийг л ярьж байгаа юм шүү дээ тий. Потенциалтай гэдэг гол нь. Одоо ингээд энэ хүнтэй би хамт хөдөлмөрлөх потенциалтай. Аа тий. Цэрэг байх нь авцгаа гэдэг шүү дээ тий. Генерал болох потенциалтай хүн нэг л хэлээд байгаа. Яг үгүй. Гайхалтай. За дараагийнх нь good health зүг. За good health-тэй байх хэвээр, ambitious байх хэвээр гэж аа. Таламжтай зан чанартай, хөөрхөн зантай байх хэвээр. Бас нэг айдлахын sociability-тэй байх хэвээр. Наач хамаг юм нь яг айдлах юм. Яг айдлах мааз. Идэхгүй шин айн. Зүгээр нэг article 2 өөр гарчигтай л оруулсан шүү. Тэгэхээр ер нь нэг хардаг юмнууд нь айдлах мааз. Ер нь нэг тренд нэг иймэрхүү болчиход байгааз. Тэгэл detail ярих юм бол нөгөө vibe нийлж гин үү, нийлэхгүй байна уу, тэ? Тэгэл нөгөө үзэл бодол нийлж гин үү, нийлэхгүй байна уу? Тестүүд нь ямар байна гэж тэгэл арах байх та. Тэгээ сүнслэг байна уу, сүнслэг биш байна уу? Тэгэл toxic биш байх хэвээр юм билий. Одоо ингээд toxic юм бид нар ингээд амар хайр дурлал гэж бодоод сурцсан шүү дээ. Тэгээ ингээд чиж гэсэн toxic хүнд дуртай шүү. Юурал нь бол. Үгүй. Амар дурлуулж мөрлүүлсэн чамаг юм. Тэгчтэй. Тэгээ алга болчдөг мөлчдөг. Үгүй надад тийм юу алга. Тинкээ алга. Харин тийм тинкээгүй байцгаагаарэ. Тэгээд ингээд toxic л биш бол очроо олоод зөвхөцөж чадна, учраа олж чадна. Тэгэл одоо ингээд амар эргэтэй үн жишээлэл нь шүү дээ, тийм. Бид нэг айлгадаггүй байх хэвээр зөө. Тийм, тийм утгаараа биш. Гэхдээ яг мэдээж бүр ингээд нөгөө physical abusive байдлаар биш. Ингээд тэр ихтэй хүн чи амар дуга олчдаг шүү дээ тийм. Тэр дуга болж байгаагаас нь бас бид нэг ихэд айгаад эмээгээд цаавайс нэг л гээд дондор нь түтгэрхээд мэдрэмж авдаг. Тэгэхгүй ер нь ингээд эмэгтэй хүний хажуудаа амар тухтай мэдрэмжтэй байлгах хэрэгтэй байхгүй юу? Тийм. Тэгэхгүй бол та нар чи ер нь л амар шүү дээ ингээд амар хүчтэй мүчтэй чанга хоолойтой бид нарыг бодвол арай юм нөгөө бид нарыг айлгах юм ихтэй. Тэгэхгүй байх хэрэгтэй шүү. Эхнэрээ би тэгэрээ. Тэгээд сайхан эрүүл талтай. Сэтгэл зүйн хувьд эрүүл. Нэг блог бүр юм нэг эрэгтэйчүүдний эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалдаг те. Гэснээ юм эрэгтэйчүүдийг яасан бичлэг болоод шүү дээ. Яг шүү дээ. Яасый. Эмэгтэйчүүд гэсэн амар ойрлж морилт шүү дээ. Тийм ойрлж морилтаас би бол айдаг. Тийм бүү. Тийм. Танд битгий тийш ойрлж ирсэн. Эм арилж мэл. Тийм тийм. Авшигтээ тэр чи айлгаа штэ. Тийм штэ тийм. Тэгээ бас ингээд дайрж байрдаг гэсэн. Тийм дайрж байрдаг штэ. Аа мэдхгүй тэгж үзег. Харин тийгэл учир зүггүй дайраал уйлж муулаал тэр бол амар бийс тээ. Тэгэл гэр чин гатай гараад тэр шууд гараад тэр гэж бол. Аа. Мана жоохон бах цаа юу. Мана би ч одоо 10 11 тээ. Мана ах нар 2020 дэхтэй байсан хөөхгүй. Тэгээд тэр бас нэг манай нэг ах амар abusive най зөвхөнтэй болцсон. Тэгээд тэр нь манай гэрийн гадаа яг ихтэй ингээд цонхон доор ирчээд тэрэ гэж дуудаад. Тэгээд манай гэрт имэм имэ ээж мэж ингээд бүдэр байгаа шүү дээ. Тоохгүй аахгүй. Тэгээд манай ах болохоор гарахгүй гээд надад ч болцох гарахгүйгээд хаалга нүдэд сонх гэдэг эмхтэй юм уу? Охин. Хонхон гэдэг дараад би айгаад байгаа шүү дээ. Би чинь жоохон хөвтэйсэн шүү дээ. Тэгсэн чинь нөгөө цонх руу ингээд чулуу шидээд тэгээ дуудаад идэх гэсэн шүү дээ. Тэгснээр тэгж дуудаад лсэн баггүй юу? Манай ах гарахгүй, манай гэрийнхэн хэмж нөгөө охиныг хөөж мөгөөгүй яаж магаагүй. Тэгсэн чинь том чулуу шидээд манай цонх гарах. Тэгээ сайтад өгсөн юм. Нэг мэдсэн чил пир пар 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 гэж яваад өгсөн. Тэгс том өрөөнд ийм том төбөний хилтерхий ороод ирсэн. Тийм солиотой байж болох. Тэгэхээр emotional stability гэж аа нэ. Emotional stability-тэй байх хэвээр залуучуудаа maturity болон emotional stability-тэй байх хэвээр. Энд гэхдээ
нөгөө нэг юу шүү өдөр болгоо нэг гоног мэнэг биш те. Аа биш. Өөрөө хяндаг урчаад одоо юу гэх өөргө баг юм ойлгоцсон байх хэрэгтэй байхгүй. Токсик биш болцсон л сэтгэл зүйтэй байх хэрэгтэй байхгүй те. Окей. Тэгтээ бид нар бас нэрээ бодожсэн чинь бид нар нэг айгүйх эмгтэжүүдийн ирэх мэрх гэл тэгэл эмгтэжүүд сүүлийн үед айгүйх илүү их өндөр боловсрал олж байгаа илүү олон нийтээрээ одоо юм цагаан цахтай ажил руу арай их гарч байгаа гэж байгаа шүү дээ. Яг хөө мэдээж бүр удирдах төвшөнд бол эмгтэжүүдийн үүрэг оролцоо бага байгаа. Гэхдээ ингээд дундаж төвшөнд бол эмгтэжүүд нь илүү болчиход байгаа юм байна гэж би бодож байгаа. Тэнгүүд бас бид нар нөгөө талаараа харилцаанд ч гэсэн бас илүү токсик болсон биш магадгүй тийм. Уучлаарай. Цац би юу ирчүүдээс өмнөөс ярьж чадахгүй шүү би. Дээгүүр очрол. Хулам хулам подкастыг аим шиг төөх болох гэж хичээлээ. Гэтэ түүний үйлдэл нь амжилтгүй боллоо. Тэгээ дараагийн юм дээр бүгд төөх яваалаа. Яг саяных шиг гоё юм татаасан төөхөд нилийн хэдэд ирсэн. Зарим нь бас тэнцээгүй. Гэтэ яваасан бүх хүмүүстээ баярлалаа. Саяныг унсандаа маш их баяртай. Гоё төөхүүд байна. Тэгээд энэ хэсгийг хоёлаа энийг болон болгоё заяа. Энэ болон Tinder story гэдэг болон заяа. Tinder story гэдэг болон тэгээд энэ болон лөө бүгдээрээ тэр миний мэйл рүү, миний Instagram руу бүгдээрээ явуулаарай. Аа гоё гоё түүхүүд байх юм бол монголоор хчээрээ. Би сая 2 4 түүхийн 2 нь латинаар бичсэн. Хулангийн 2 латинаар байсан. Би тэрийг монгол болгох шүү дээ өөрөө. Бүгдийн шивсэн шít. Тэгэхээр монголоор бичиж явуулаарай. Уншихад амар шүү guys. Тэгээг нөгөө эмоц илэрхийлсэн үг хэллэгнүүдээ гоё оруулж маруулад бичих юм бол бүр гоё шүү гэдэг хэлмээр байна. Тэг үдсэн бүх хүмүүстээ баярлаа. Аа монсийнхэндээ баярлаа. Энэ зун нарны төсөө авах мартав. Дээрэс нь энэ бүтээгдэхүүнүүдийг гэр бүлэрээ заавал авч яваарай гэж зөвлөмөрөө. Цүнхэнд чинь байх ёстой 2 бүтээгдэхүүн, 102 бүтээгдэхүүн энэ боллоо шүү. Тэгээд хуландаа энийг бэлгэлээ. Баярлаа. Оо би сая энэ дээр төрчихсөн шүү дээ. Тэгсэн чинь айгүй гоё юм нөгөө зөөлөн зузаан тос төрчихсөн юм шиг болж тийм байна. Шумул момол тэгээд хазалт мазалт юм уу? Надад үгүйсээ байгаа. Чи энийг за энэ надад бас байгаа. Тэр энийг production багтаа байна. За баярлаа. Одоо production багтаа өгөхгүй шүү. Я production багтаа баярлаа. Бүгдээ comment бичээрэй. Comment бичээрэй. Видеон дээрээ лайк дараарай. Шэйрлээрэй. Үнэхчлэгийг үзэг бол үнэхчлэгийг үзээрэй. Хүл угаадаг бичлэг байгаа. Тэгээд битэрийг сошиал медиа хуудсууд дээр дагаарай. YouTube хуудсууд битэрийг YouTube хуудсуудыг дагаарай. Сошиал медиа Instagram-уудыг дагаарай. Бүгдээрэнд баярлалаа. Баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя. Bye-bye. Bye-bye.